Арим төрөг үүтгэжтэй энэ төлөв үүтгэж хамт байгаад баярлалаа. Улаанбаатар ярилцсан манай ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд Монголын үндэсний их сургуулийн удирдах зөвлөлийн дарга Мөнхбот оролцож байна. Ирсэн байна. За сайн байна уу? Сайн байна уу? За сайхан амарч байна. Сайхан сайхан уу? За үндэсний их сургууль хэвэр байгаа юу? За хэвэр байгаа. Хэвэр байгаа юу те. Тантай өрлөг хүлээж авсан их баярлалаа. Тэгээ тантай өнөөдөр бол үндсэндээ хоёр сэдв бод үзэгчт маань бол сайн мэдж байгаа баг. Үндсэндээ та бол одоо Монгол төрийн хувьд бас нэг том даваа болоод байгаа юм шиг харагдаад байна л да. Жишээлбэл Богдхан уулын амандах асуудал байна. Дараа нь үндэсний их сургуулийн нэртэй холбоотой ингээд нэг боловсролын сайд тантай шүгтэлцээд байна. Нэгэ талда хотын дарга усны газартай холбоотой үзэлцээд л байна. Энэ тухай өнөөдөр хоёулаа ярина. Ер нь бизнесийн орчны тухай ч ингээд ярих бас хүсэл сонирхол надаа байна. Нэр үсгээс өсөлтөд хас илүү. А тэгээд альнаас нэг хэлж ярих уу? За би газраа ярих уу? Сургуулаа ярих уу? Эний өмнө одоо бас намайг нэвтрүүлэгтээ өрсөн төх баярлалаа. Таны нэвтрүүлгийн хамтлалт болонд бас амжилт хүсье. Тэгээ бас нэвтрүүлэг их нэр үндтэй учраас би бас оролцъё гэд ирсэн. Гэтэ гол нь би нөгөө эрэгтэй нөгөө бизнесийн орчны талаар ярилцсан гэж ойлгож орж ирсэн л дээ. Тэгж хэлсэн л дээ. Тэгтээ. Тэг яг одоо тэгэл нэгэнд орсон юм чинь одоо альнаас нь ч эхлээд ярьсан одоо бид нар бол ярахад ярил гэж бодож байна. За тэгвэл ингээ. Цаг хугацааны хувьд хоёулаа дарааллын дагуу явъя гэж. Монголын үндэсний их сургуулийн нэртэй холбоотой асуудал арай өмнө хэлсэн. Ер нь бол 17 оноос аль аль нь л асуудал нь ингээл холбоотой яваадлаа. Үндэсний их сургууль гэдэг нэрийг боловсролын сайд маань биднэрээс одоо булааж авсан, хулгайсан юм а буцааж авнаа гэж ингэж мэдгэцсэн. Эргээд танах бас шүүхэд тандсан. Тэр шүүхэн шийдвэр гарсан уу? Танах чи юу гэж ямар гомдол гаргаад ийлээ? А бид нар бол нэг төр талдсан, ажил эрхийн нэр хүндэд талдсан гэдэг асуудлаар бид нар шүүх тандсан баг. Шүүхийн шийдвэр бол саяхан гарсан. Ер нь бол байна уу? А байж байгаа юм. Нэр төр талдсан ажил эрхийн тий. За одоо шүүхийн шийдвэр юу гэж гарсан? Шүүхийн шийдвэр бол угаасаа боловсролын яамыг за би уншаад өгч өгөө. Яг одоо энэ 2000 Зүгүр зүг 50 ячих. Тэнийг одоо баахан цааснууд ямарсан бариад орууд ирэхээр за бүхэл гүчиг баримтад аваад ирчихсэн гэдэг. Аа би за энд бол 2022 оны 9 сарын 30-ны дугаар 181 иш 2022 02 166 гэдэг зөвхөр дүр дүр ерний анхан шатны шүүхэн шийдвэр гарсан баг. За шийдвэрийн за шийдвэр дээр яг бас их урт юм байл л дээ. Тийм байна. Наа шүүхтүүд. Энд тэмдэглэсэн баг юм шарар. Монгол Улсын үндсэн хуулийн 14 дугаар зүйлийн 14 2 хүний үндэс хүсэл ингээд ялгуурлахгүй гэсэн байгаа. Хариуцгч нь хөдөө орон нутгад амьдардаг Монгол улсын бүрэн дунд босролт ойд тунгалагчийн хүсэлтэд зал усыг мөс гэдэг ялгадаггүй гэж бүдүүлэр гүтгэлээ. Аа босролын сайдын нөгөө нэг хэлсэн үг нь дээр гомдол гаргасан юм байна штэ. Гомдол гаргаад аа энэ нөгөө нэг хүүхдүүд андуураад байна гэж хэлсэн. Андуураад байна гэдэг нь энийг ялах чадамжгүй гэж гүтгэлээ гэдэг байдлаар гомдол гаргасан. Аа нөгөө нэг нэртэй холбоотой яг ямар асуудал та хэд яасан юм? Гүтгэлийг шимжтэй гэдэг нь. За нэртэй холбоотой асуудал дээр бол за би эхнээс нь ярьчих та. За тэгээ ерөөсөө эхнээсээ ярьчих. Нэрийг бол бид нар бол одоо 2001 оноос энэ Монголын үндэснийг нэрийг бол авч явсан. За. За тэгээд Монголын үндэсний коллеж, Монголын үндэсний дээд сургууль, Монголын үндэсний их сургууль гэд энэ нэрийг аваа явсан байгаа. За одоо энд бол одоо Монгол улсын урдсын бүртгэлийн гэрчлэгээ байна. За энэ дээр бол Монголын үндэсний их сургууль гэд нэр бол одоо ингээд яг манад аль биес оролгосон нэрээ гэдэг энд улсын бүртгэлийн гэрчлэгээ байна. За 2013 оны тий. Одоо энэ сүүлийнхэн хэсэг үү тий. За одоо яг мөрдөгдөж байгаа. За энэ тусгай зөвшөөрөл байна. 980118 гэдэг Монгол улсын Монголын үндэсний их сургууль гэдэг боловсрол шинжилгээний яамнаас олгосон
Тийм ээ. Хамгийн сүүлд 2020 оны 8 сарын 28-ны Батнимх гээд энэ боловсрал нийт боловсрол газрын үүрэг гүрэгч орсон тусгай зөвшөөрөл байж байгаа. За эндээс бол нэр бол одоо бас яг албан ёсны нэр бол одоо манад байдгийм байна гэдэг бол тодорхой болж байгаа. Тий. За тэгээд яг уу одоо бас явцтай бол бид нар энэ шударга үйлчлэлтийн өрсөлдөөний өрсөлдөө хэрэглэгчийн нөлөө газрын улсын байцаагчийн дүгнэлт бас гарсан. Энэ дээр ямар нэгэн байдлаар бол одоо энэ нь болохоор 2015 оны 12 сарын 21-ний өдөр гарсан ийм дүгнэлт байгаа. За дүгнэлтэн дээр бол Монгол улс энэ уншаад байвал ер нь уцхгүй байгүй юу? За Монгол улсын төрийн хилний зөвлөлийн 2013 оны 10 дугаар сарын дүгнэлтийн үшиг богинохоо юм чи 10 дугаар сарын 23-ны өдрийн 28 дугаар дүгнэлтээр Монголын үндэсний их сургууль Монгол улсын их сургууль гэсэн оноос нэрс болон тэдгээрийн англи орчуулга болох Mongolian National University of Mongolia гэх ер нь бусдыг төөрөгдүүлэх улмаар өрсөлдөөний тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-1-ийн 4-т заасан бусдын барааны тэмдэг шошго аж ахуй эрхлэгчийн нэр барааны чанарын баталгааг дур мэдэн хэрэглэх барааны оноос нэр баглаа бодлыг хуулбарлахыг хориглоно гэсэн заалтыг зөрчөөгүй гэсэн дүгнэлтээс харахад оноос нэрсийг хилцэн хувьд хуулбарлсан энэ нь бусдыг төөргөдүүлнэ гэж үзэхэрэггүй байна. Мөн Монгол улсын төрийн хилний зөвлөлийн 2013 оны 10 дугаар сарын 23-ны өдрийн 28 дугаартай дүгнэлтийг харгалзан үзэх үндслэлтэй байна гэж байгаа. Энэ төрийн хилний зөвлөлийн бас дүгнэлт нь байж байгаа. Энэ дээр бас одоо ямар нэгэн одоо Монгол улсын их сургууль, Монголын үндэсний их сургууль гэдэг бол яг одоогор мөрдөгдөж байгаа хуулийн дээр бол давхцахгүй байна гэсэн юм гэдэг. За яг ийм үндэслэлтэй байна. Тийм учраас Монгол улсын оюуны өмчийн газрын 12490 дугаартай барааны тэмдгийн гэрчлэгэн ингээд харгалзах үндэслэлтэй байна гэдэг ингээд шууд шийдсэн энэ шударга үйлчлэлийн шийдвэр байгаа. За одоо энэ одоо яг энэ мөрдөгдөж байгаа улсын бүртгэлийн хуулиар бол одоо манад нэр болгосон талаар хэд хэдэн удаа тодорхойлт гаргасан байдаг. Энд бол оюуны өмч улсын бүртгэлийн ерөнхий газар дээр 2016 оны 11 сарын 23-ны 8/11/879 гээд тэгээ Монгол улсын их сургуулийн хариу өгсөн байгаа. Танаа 2016 оны 11-р сарын 16-ны өдрийн 1-26-37-д гомдлолтой танилцсан Монголын үндэсний их сургуулийг улсын бүртгэл бүрцгэлэн улсын бүртгэлийн холбогдох хууль журамд нийцсэн байна гэж одоо ингээд энэ тухайн үеийн оюуны өмч улсын бүртгэлийн газрын даргын орлон гүйцэтгэгч болормоо ингээд тодорхойлцсон байдаг. За 2021 онд бас одоо бас улсын бүртгэлийн ерөнхий газраас бас байцаагчийн дүгнэлт гарсан байдаг. А тэр дүгнэлтэн дээр бол бас Монголын үндэсний их сургуулийн нэр нь өрсөлдөөний тухай Монгол улсын хуулийн өрсөлдөөнийг хязгаарлахад чиглэсэн үйл ажиллагаа гэсэн 12 дугаар зүйлийн 12-1-4-р заалтын бусдын барааны тэмдэг шошиг аж ахуй эрхлэгчдийн нэр барааны чанарын баталгааг дур мэдэн хэрэглэх барааны оноос нэр баглаа бодлыг хуулбарлахыг хориглосон заалтыг зөрчөөгүй байна гэж дүгнсэн байгаа. За тэгээ яг энэ дээр бол Монгол улсын их сургууль Монгол улсын үндэсний их сургууль гэдэг нэрийг бол бид нар 1992 онд хэрэгжилж исэн гэж ярьдгийн. Тэгэд бол одоогор бол Монгол улсын үндэсний их сургууль гэдэг нэртэй сургууль бол улсын бүртгэл бүртгэгдээг байна. А Монголын үндэсний их сургууль гэдэг сургууль байна. Тэ мэ? А улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 4-р зүйлийн 4-1-ийн 5-р хэсэгт нотлох баримтад үндэслэж хуульд заасан журмын дагуу хөтлөх заасны дагуу дээр дурдсан бүртгэлүүдийг холбогдох нотлох баримтад үндэслэн улсын бүртгэсэн байх тул Монголын үндэсний их сургууль нэрийн баталгаа ажилтад хүчингүй болох үндэслэлгүй байна гэдэг ингээд байцагчийн дүгнэлт гарч байгаа. За энэ бол одоо 2-3 чудаа гарсан энэ улсын бүртгэл бол яг албан ёсоор хариугсан. За энэний ардаас 2017 онд бол шүүхийн шийдвэр гарсан байгаа. Одоо энэ анхан шатныхын захирамж дав заалдах шатныхын тэгээд энэ бүр хөө хэлц хугацаа дууссан угаасаа одоо энэ нэрийг дахин одоо ингэж марах шаардлагагүй гэдэг энэ шүүхэн шийдвэрүүд бол ингээд гарцсан баг. Шат шатны шүүхэн шүү. За яг ийм явж байгаа. Тэгээд
одоо яг ингэ явж яхад бол сайт маань дөнгөж одоо ажиллаа авсны дараа энэ дээр бас манай нэрний талаар ярьсан байдаг. Тэгээ ярьсанаас болоод бас гинт тэр яриагуусаа сонсог байж олон нийтийн угаар гарсан учраас тухайн үед бол жоохон манай хамт олонч жоохон эвгүй байдалд орсон. За бас дунд нь бас одоо нэр хулгайлсан учраас бол одоо би уучлалт гуйхгүй гэж хэлсэн. Тэгээд одоо энэс болоод бас нэг манай байгууллагын ч юм уу юм хулгай зэлгэдэд олгдсон ч юм уу юм жоохон эвгүй урамсгал би болсон л доо. Тэгээд зарим багш нар маань хүртэл уйлсан. Тэгээд багш хүн ч их зөөлөн байдаг. Тэгээд иймэрхүү процессыуд явагдсан. Тэгээд яг уу бид нар нэгэнт ингэж ийм асуудал гарсан учраас бас шүүхэд танднаа гэх тухай үед хэлээд манай хүмүүс шүүхэд тандсан. Тэгээд шүүхэд тандсан одоо манай ажил хэргийн нэр хүндэд халдсан байна. Боловсролын юм бол уучлах байх ёстой гэсэн анхны шатны шийдвэр гарсан байгаа. За одоогоор бол процесс нэг иймэрхүүл явсан. Тэгэхээр яг уу энэ нэр бол угаасаа одоо анх ул авж яхад нэр байсан бол одоо 20 хэдэн жилийн хооронд бол энэ оюуны брэнд болж өгсөн. Энийг энэ Монголын үндэсний их сургууль гэдэг энэ нэрээр нь манай сургуулийг бол гадаад дотоодгүй мэднэ. За монголчууд маань ч гэсэн сайн мэднэ гэж ойлгодог. Энэ нэрний маргаан ер нь ингээд Монголын үндэсний дээд сургууль байсан. Тий. Дээд сургууль байж байгаад 2012 оны 8 дугаар сард 8 дугаар сарын ихэр байсан баг. 16 оны тий. 16 оны хаа 16 оны 8 дугаар сарын ихэр яг сонгуулийн дараа. Сонгуулийн дараа тэр алб шилжиж явах үе юм шиг байгаа. Отгон баяр сайдын үед Монголын үндэсний их сургууль болж статусна. Эннээс хойш ерөнхийдөө нэрний маргаа эхэлсэн үү? Одоо л өрнөд байгаа хэрэг үү? Гэхдээ энэ одоо яг тэр нэрийн маргаа бол тэр үед угаасаа эхлэегүй. Ер нь бол манай энэ нэр ер нь ингээ брэнд болоод бас их олон хүүхд илсдэг болоод тийм ээ Монголын үндэсний их сургууль, Монголын хамгийн том их сургууль гэсэн брэнд бий болсноос үсэл одоо маргаан гарсан. Ягаад вэ гэхээр одоо Монголын үндэсний их сургуульгийн нэрэнд нь одоо олон хүн илсээд байна. Тийм ээ. Энэ сургууль ягаад ийм хүчтэй том байна гэсэн асуудлаас л үүсч гарсан юм. Тэгээ одоо яг энэ асуудал нь бол яригдчихад энэ Монголын үндэсний их сургууль гэдэг нэрэнд нь байна гэд. Тэгэл энэс бол гарч байгаа юм л да. Тэгээд яг тухайн үед бол нэр бол ямар ч хууль зөрчөөгүй юм байсан. Ийм л асуудал. Тэр их хүүхэд илсээд гэдэг хэсэг дээр та яг юу гэж бодсон? Ер нь ингээд одоо жишээлбэл муйс хоёрыг андуураад хөдөөнийхэн бол ялахгүй болохоор гээд сайд тэгээ хэлсэн. Ер нь яг тийм амьдрал дээр тийм зүйлүүд байсан болов уу? Эсвэл яг тэр тийм боломжтой учраас танах тийм маркетинг явуулаад байх. Одоо өөрөөр хэлэх юм бол юу гэдгийг муйс хоёр ингээд Монгол кириллсээр харахаар латинаар бичгээр хоёлоо л муйс болж харагдсан. Ягаад уу нэг л үсгээр юу үсгээр л орлуулж бичдэг, галгилж бичдэг. Тэгэр ингээд андуурагдах байдлууд гараад энэ андуурагдж байгааг нь давуу байдал болгоод танах хашиглаад байсан юм шиг. За энэ үгээс андуурагдана гэж үгээс байхгүй. Монгол улс бол монголчууд бид нар чинь бол ер нь үгийн баялаг ихтэй 35 үсгтэй. За уу үсэг хоёр бол тусдаа 35 үсгийн нэг нэг юм дээр болдог. За тэгээ уу үсэг хоёр андуурагдана гэвэл уул хоёр бас андуурахдах болчиход байгаа. Ус ус хоёр бас андуурахдах болно тийм үү. Тэгээ яг эндээс бол энэ бол угс ялгаатай. Энэ бол хэрвээ одоо энэ андуурагдаж эхлүүл баг Монгол хэл бичигч өөрөө өөрчлөгдөх болчиж байгаа байхгүй юу. Тэгэхээр энд бол андуураад байх юм байхгүй юу. За ер нь бол тухайн үед ингээл маргаан гарч яхад бид нар ч гэсэн судалгаа хийжээс яг андуураад ороод ирсэн хөвгт вэ нөхөд угаасаа байдаггүй. Нэг нь бол одоо хотын төвд одоо хятад элчингийн баруун талд байдгийг нөгөөх нь бол гандангийн хоймөрт байдаг. За лого эднэр бол одоо манайх бол гал бадамлаад ном дилэгцсэн юм шиг. Тэгээ алсад шуун нисчээр бүрсэлсэн байдаг. За юунийхэн бол ийм дугу хэлбэртэй тийм байдаг. Тэгээд ер нь яг энэ лого эднэр бол дуурайсан мөрөс юм уугас байхгүй. Маркетингээ тэгж явуулаад идэх юм шивс тэл гэж хартаад тахгүй. Үгүй үгүй тийм байхгүй. Зориуд бүр алгаруудах ууц. Бүр зориуд андуурахдах ууц. Манайхыг мойс гэж бодоод орог. Эсвэл ээж авдаа би мойс дийсэн гэж хэлээд одоо бид нар чинь бол улсынхаа их сургуульд дийсэн гэдэг бол
том зүйл шүү дээ. Ойдсон болж байгаа залуу шүү дээ. Moist дилсэн гэж хэлээд Moist дилсээд энийх нэг гол давуу байдлыг олгох байдлаар оюутнуудыг илсүүлээд байгаа гэж шүү дээ л гэж бид нар хартахаас ашгүй л тийм. Ямар андуурсан болгоно ол тогтоох. Тэгээ тухайн үед ингэ яажсэн тэр сошиал дээр бас их өрнсөн л дөө. Сайдыг хэлсний дараа. Тэгээд сүулт нь бүр хошин шиг болоод тийм ээ одоо жишээ нь манай их сургуулийнхан бол уу усгийг ашиглаж болохгүй болоод тийм ээ усанд орёо гэж хэлвэл усэнд орёо гэж ингэж хэлдэг болоо тийм ээ за тэгээ усын сургуулийнхан бол уу усгийг ашиглаж болохгүй болгож ингээд явсан тийм тэгээ яг эндээс бол угсаа ялгаатай гэдэг бол хинт ч ойлгомжтой л асуудал байхгүй юу ер нь яг зүгээр нэг тийм өрсөлдөөнийг бол нэг тийм шудрагус болгодог тийм хэсгүүд байх шиг байгаа. Тэгээ ер нь тэгээ бид нар бол жишээ нь сайдад юу гэж ойлгуулдгийг андуураад гэнэ үзье. Бид нар бол сайдыг бол нэг одоо тэгээл тэр нэг уу усгийг андуурсан үнтэй уулзаад л яваад л гэж өгөөс ойлгохгүй байхгүй. Тэгээл ороод ярихдаа нэг тиймэрхүү ойлголт төрүүлдэг юм болов уу? Тэгээ тэр нь одоо жишээ нь Монголын ард түмэнд ч юм уу бас нэг юмыг олон дахин давтаж яриад байхаар бас одоо нэг андуурагдаж байгаа юм шиг ойлгодгийг юм болов гэж үзсэн. Одоо бол угсаа Монголын үндэсний их сургууль гэж ярихад бол тэгээ нэг Монголын хамгийн том их сургууль гэж бүгд л мэднэ. За Монгол улсын их сургуулийг бол улсын сургууль аа. А манайхыг бол хувийн сургууль гэж бүгд л ялгаж байгаа. Тэгэхээр одоо яг ийм асуудал бол байхгүй зүгээр нэг тодорхой хэсэг дээр бол одоо энэ сошиал дээр ч юм уу нэг хэсэг юм одоо албатай албаарч дэгж байгаа юм уу? Та санамсргүй шүү гэж байгаа юм. Иймэрхүү асуудлыг л гаргад тавиад л хөөрөгдөөд л тэгэл явтгал доо. Энэ асуудал бол бидний хувьд бол угаасаа андуурах гэж юм уу? Монгол улсын их сургуультай манайх адилхан гэж угаасаа ярьж үзэг. Бид нэр өөрө бараг сургуультын одоо сургуульд явуулж байгаа аргаараа хүртэл бид нэр хэрэглээний технологи руу чиглэлсэн. Аа Монгол улсын их сургууль академик чиглэл рүү явдгаа бид нар угаас ялгаатай манай сургууль бол хөтөлбөр талаас тэр бүх зүйл талаас ялгаатай гэж нэр лого бүх юм одоо энэ бичиг заасан дээр ч гэсэн угаас андуурагдсан гэсэн юм одоо энэ бүх бичиг заасан дээр бол гараад гадгүй сайн мэдгүй байгаа хүмүүс ингэж ойлгоод байхгүй үндэсний их сургууль гэдэг сургууль гинт байгуулагдаад ингэ яваад байгаа юм шиг гэтэл энэ үндэсний дээд сургууль байсан дээд сургууль маань хэдэн онд байгуулагдлаа манай сургууль ер нь 1998 онд байгуулагдсан 98 онд байгуулагдсан сургууль Их сургууль болоод статус агснаас болоод их сургууль болчих. Монголын үндэсний дээд сургууль гэжэд Монголын үндэсний их сургууль болсон. Энэ өөрөөр хэлэх юм бол одоо статус агснаас шалтгаалаад нэр нь өөрчлөгдсөн болохоос биш үндэсний их сургууль гэж андууруулгахын тулд анханасаа зохиож аваад хэрэглээд байгаа нэр бишээ гэдгийг одоо энэ олон баримтууд дээр нотлогдоод яваа. Би энийг нөгөө өөрөө босрлын сайтай хоёр удаа ярилцсахдаа хоёулаа дээр нь би энэ тухай асуусан л та өөрөөс нь. Тэгээ ер нь бол ингэж андуурагдах зүйл байдаг гэдэг байр суурин дээр бол хатуу байсан. Тийм тийм. Ер нь бол за яг би бол нэг талаасаа бол угаасаа л монголчууд андуурахгүй гэдгийг л хэлээд байгаа. Хоёрдугаар бичиг цаасараа бол угаасаа андуурах ямар ч үндэсгүй эцсийн шийд дурлцсан гэдэг ерийг л би хэлээд байгаа юм байна. Тэгээ энэ шүүхэн шийдвэр дээр шүүхэн шийдвэр гарсан байна те би сая гүйлгэхэд үзлээ энэ хамгийн сүүлд гарахта Монголын үндэсний шүүхээс тогтоох нь гэж байна энэ 2022 оны 9 сарын 30 одоо энэ шийдвэр гараад сарч болоогүй байна л да тэгээд энэ тогтоох нь гээд ямар шүүхэн шийдвэр гарсан бэ гэхээр Монголын үндэсний их сургуулийн ажил хэрэгний нэр хүндийг сэргээж нэхэмжлэгчээс уучлалахгүй байх гинэ одоо таныг танаас та бүхнээс танаа хамт олноос боловсрол шинжилгээ ухааны сайд уучлалт гуйх юм байна. Мэдээлэл тараас хэлбрээрээ нцаалт хийхийг хариуцэгч боловсрол шинжилгээ ухааны яамд даалгасан баг. Энэ тэгэхээр яам одоо энэ одоо уучлалт гуйгаад яг мэдээлэл тараас хэлбрээр нцаалт хийхийг одоо шүүхээс үүргэсэн байгаа. Тэгээ ингээдтэй яг энэ өөрөө энэ нэрний асуудал нь яагаад энэ хариуцэгч талын яриад байгаа шиг шинбэ гэдгийг энэ төрийн албаны төрийн албан ёсны хэлний тухай Монгол улсын хуулийн 5 дугаар зүйлийн 5.18-р хэсэгт төрийн албан ёсны хэлэнд дүүхүг нэр томьёо байхад гадаа дүүг нэр томьёо хэрэглэхийг хориглосон юм уулжилсан. Тиймээс дээр хоёр байгууллага нь Монгол улсын их сургууль, Монгол үндэсний их сургууль гэсэн албан ёсны нэртэй. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын их сургуулийн нэрийн National University of Mongolia англи орчуулга нь албан ёсны бус
Өрөвсөн Монгол үйл ажиллагаа явуулсан Монгол нэртэл байна. Тийм болохоор одоо жишээлбэл англиар орчуулахаар латинаар орчуулад ингээ явуухаар Монголын хоёулаа үндэсний их сургууль болоод байна гэдэг дээр маргаан үүсэх ямарч боломжгүй нь манай энэ төрийн аль биесний хэлний тухай хуулиараа байж гинэ гэдэг ингээ шүүх шийдвэр дээр нь хилцсэн байж байгаа юм л да. Тэгээд энэ сүүлд энэ яамнаас уучлалт гуйгаагүй байгаа юм одоогийн байдлаар. Энэ шүүх шийдвэр одоогор бол гуйгаагүй байгаа. Тийм. Ер нь бол Улсын бүртгэлийн хуулиараа бол тийм ээ байгууллага бол нэг нэртэй байна. Тэрэн дээр нь тэр нь бол одоо кирилл үсгээр байна гэж гардаг юм. За яг нь англи руу бол галгилж орчуулж болно гэж байдаг. Яг нь бид нар бол сургуулийнхаа нэрийг орчуулад энэ 2001 оноос бид нар ашигласан юм. Одоо Монголын National University гэдэг нэшнл MNU гэсэн юутай. Тэгээ ингээд явж исэн бол одоо жишээ нь бид нар бол хизээч Монгол улсын их сургуулийн нэр мэрлүү дайрж байгаагүй. За улсын Монгол улсын их сургууль зарим үед бол ийш тийшээ бичиг өгтөө Монголын үндэсний их сургуулийг Монголын их сургууль болгоё гэд ингээд нэрийг хүртэл одоо ингээд өөрчилж дий. Одоо жишээ нь бид нар бол энийг бол маш бүдүүлэг хэрэгэл гэж ойлгож байгаа л тоо. Ягаад тэгэхээр бид нар бол нэгэнт улсаас авсан нэр одоо ингээд цаашаагаа явахаар брэнд болдог. За брэнд болоод ороод ирэнгүү жишээ нь Монголын үндэсний их сургууль гэсэн нэрэнд нь л манайхыг 20 жил үйл ажиллагаа явуулсан. Тэгээ найдвартай гэж утгаар нь илсээд байгаа болохоос одоо Монгол улсын их сургуультай андуурсан гэж ойлголт байхгүй. Харин бид нар энэ Монголын үндэсний гэсэн үгийг бол одоо үнцэнтэй болгож энэ брэнд болгосон учраас ер нь сүүлийн үед бол одоо жишээ нь Батлан хамгаалах сургууль, Батлан үндэсний Батлан хамгаалах сургууль болсон. Эмшүүс буюу эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургууль, Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль болсон. За 3-4 хувийн сургууль бол одоо 4 сургууль баха үндэсний гэдэг үгийг авсан байдаг тийм ээ. Тэгээ яг энэ бол жишээ нь ямар нэгэн нэрийг авсны дараа бол одоо үндсэнд оруулж брэнд болгож болдгийг илэрхийлэл юм аа. А энэ брэнд үнэтэй ус учраас харин манайхыг дуурайгаад үндэснийг нэрийг олон сургууль авжээ гэдгийг бол хэлэх нь одоо манай хамт олны ул хөдөлмөр үршим за тэгээд энэ нэр бол одоо үнэхээр одоо брэнд болж өгчөө гэдгийг харуулж байгаа. Одоо таны тайлбарыг ингээд ингээ харахаар Монгол улсын сургууль анх гомдол гаргахтаа үндэсний их сургууль гэдэг сургууль За ямар ч шалтгаан хэлнэ амгүй андуурагдаад энэ үе хамаагүй олон хүүхд илсээд байна. Тийм болохоор одоо нэрийг ядаж болиулъя гэдэг. Өөрөлдөх юм бол өрсөлдөхтөө шүү дээ нэг зах зээл төв. Улсын нэг сургууль, хувийн нэг сургууль өрсөлдөхтөө. Хувийн сургуулийнхаа нэрээр оролдож байгаа бол шаргатдаг юм л та. Нэрийг нь одоо үг болох хураагч гэдэг юм уу. Зөвхөн энэ нэрэнд учир байна гэдэг байдлаар ус нь асуудал тандаад шүү дээ. Та бүхэн болохоор нэрэндээ биш ээ бидний энэ үндэсний сургууль гэдэг брендийг бий болгосон. Өөрөөр хэлэх юм бол тэр үндэсний сургуулийн агуулга, хөтөлбөр, сургалтын орчин одоо юу байдгийг тийм ээ. Энэ 20 жилийн түүх нь өмнөдийг бий болгосон гэдэг шүү дээ. Тий. Тэгэхээр бол таны хэлж байгаа яг зөв л дээ. Бид нар энэ брэнд болгоцсон, үнэтэй болцсон учраас одоо жишээ нь үнцнийг нь харчаад энэ хүмүүс булаацалдаад байгаа. Булаацалд бол хориглох юм байхгүй. Гэхдээ анх ул хуулиар авсан бид нар ер нь Монгол улсын бүртгэлийн хууль нь ч байгаа анх авсан л одоо өвчнөдтэйгээ л байж байгаа. Одоогор мөрдөгж байгаа хуулийн дагуу л авсан. Ер нь бол би нэг юмыг ойлгодог юм. За их сургуулиуд хоорондоо бол өрсөлдөхөд одоо тэр төргөө боловсрал бол ер нь экспортлдог. Ер нь одоо боловсралыг бол ханаас ч явсан ижил төвшөнд авдаг болчихсон. За одоо бол манай сургууль сурна уу Харвардд сурна уу Стэнфордд сурна уу Цинхуад сурна уу Сөүл их сургууль сурна уу бүгд л энэ дэлхий дээр бид нар амьдарч өрсөлдөж хэн илүү сайхан амьдарч байгаа хэн их бүтээмжтэй сайхан амьдардаг ийм энгийн нийгэмд амьдарч байгаа. За тийм өрсөлдөнд бол жишээ нь бид нар бол жишээ нь энэ Монголын дотоодын ихсээ сургуулиуд бол өөрснийхөө энэ нэрийг брэнд болгож дэлхийд гаргаж тийм ээ одоо энэ брэнд үнцэнтэй болж гадаа дотоодынх ирж манай дотоодын ихсийн сургуульд сурж Монголын боловсролд экспортлогдож за оронд нь одоо Монголд валют орж ирэх тэр боломжийг харуулдаг юм л дээ. Тэгж явахгүй болохоор бид нар ер нь
Монголын их дээд сургууль яг энэ боожиж байгаа үедээ одоо ингээд харахад бол дэлхийн сургуулиудыг бол үнэхээр очиж үзсэн хүмүүс мэдж байгаа. 1000 га газар дээр 500 га газар дээр байж идэг. Тийм ээ. Одоо MIT ихтл жилийнхэн орлого нь хэд 12 тэрбум доллар гэдэг Монголын Монгол улсын улсын төсөвтэй тэнцүү хэмжээнд орлого олдог. Тийм ээ. Оксфордын их сургууль ихтл одоо тийм ээ. Одоо 2 тэрбум еврогийн орлого олдог гэл ингээл улс ингээл хөгжиж гүцсэн баг. Тэгэл энэ сургуулиуд бол одоо жишээ нь дэлхийн олон хүнийг сургаал, буцаагаал энэ Америкийнхаа соёлыг түгээдэг иймэрхүү хэлбэр дурдсан. Тэгээ боловсрлоор дамжуулж одоо бүтээгдэхүүнээ экспортлдог. Тийм ээ одоо жишээ нь та мэдж байгаа олон жилийн өмнө бол таныг одоо жоохон зал хөөхт байхад бол одоо монголчууд орос сурдаг байсан. Бид нар орос машиныг ундаг, Лада Москвич 24-ыг ундаг, орос төрөл яаж гэртээ тавьдаг байсан. Одоо залуучууд маань энэ дэлхийн өнцөг болон сурдаг, Аз руу их сурдаг болсон учраас Оросын бүтээгдэхүүн эрс багассан. Одоо бид нар Японы машин ундаг, тийм ээ. За Солонгос кино үздэг, Солонгос хоол иддэг, тийм ээ. Ийм болчихж байгаа. Тэгээ энэ нөгөө талаасаа ингээд энэ боловсрлыг харахад бол маш том одоо гүүр болж өгдөг. Гадаад харилцаан дээрч гүүрж болж өгдөг. Хоёрдугаар эдийн засгийн хөвд ч одоо ирсэн залуучууд маань одоо Монголын үндэсний их сургууль сурсан залуучууд маань одоо Орос оюутнууд өчнөө сурж байна, хятад оюутнууд сурж байна. Энэ маань одоо буцаагаад Монголын бараа бүтээгдэхүүнийг сурталчилдаг, Монгол хоол иддэг болдог тийм ээ. За энүүгээр бас одоо тэр улс орныхоо эдийн засгийг дэмждэг том гүр болдгоцсон байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол яг одоо энэ өөр өөрийнхөө брендийг хөгжүүлж энэ дэлхий рүү гарч улс орныхоо хувьд бол томоохон үүрэг гүйцэтгэдэг эдийн засгийн болоод соёлын тийм ээ. За мөн одоо жишээ нь оюуны экспортуудыг хийж тийм ээ монголчууд маань ийм боловсралтай соёлтой ийм хүчрэг ард түмэн байдаг гэдгийг харуулах тийм цаг болсон гэж ойлгохдаг байхгүй юу. Тэгээс одоо дотооддоо бид нар нэг уу үсэг булаацалдаг, улс үндэс гэсэн язгуур өөрөгийг ижилхэн болгож ярддаг. За тэгээ одоо яг энийгээ одоо жишээ нь одоо ингээл бүхний дээрээ ландуураад байгаа юм шиг ярддаг. Одоо дэлхий дээр ингээд өөрийнхөө цохиосон үсгийг андуураад байна гэдээ ярддаг ард түмэн монголчууд бид нараас өөр байна уугүй юу тийм ээ. Яг гоо энэ шүмжилж байгаа юм биш. Ерөнхийдөө бид нар ингээд энийгээр би дамжаа явж байгаа юм бигэл улс орныхоо хувьд бол хийж үтээх томоохон зорилтуудыг ялангуяа энэ эдийн засаг хүндэрсэн үед ингээд хийхээ орон бид нар ийм жижиг детал юмар тэгээ улс үндэсгээд нэг нь улс гүрний улс нөгөөх нь одоо үндэс суурь тийм ээ одоо язгуур одоо бид нарыг энийг бол баг ангид л зааж өгдөг шүү дээ язгуур өрөгнүүд ээ чинь гэд тийм ээ за ингээ язгуур өрөгнүүд ижилхэн гэ ярихаар лутгагүй болчихчих. Тэр тийл одоо яг тухайн үед ингээ ярьж хаад яг энэ уу үсэг андуурахдахгүй юм мангар юм байхгүй гэд ингээ ойлголонгууд улс үндэс гэд үг хоёр зүгээр үг нэгнийхээ дээр дор орж тийм ээ улсын гэхэ Монгол улсын хэмжээ үндэсний гэдэг үг чинь болохоор энэ халимг Монгол, Бориад Монгол, Өвөр Монгол ороод ингээд үндэсний хэмжээний болчоо дэлхийн монголчууд орчоод байна гэдэг аахгүй. Тэгээ бүр үгийг дээр доор нь оруулж ярьдаг болоод ингээд утгахгүй болоод байгаа. Тэгэхээр би бол одоо яг энэ утгыг бол одоо нэгэнт ингээд 20 жил болцсон. Энэ бол брэнд болцсон. Одоо Toyota булааж авч чадахгүй аа. За одоо Өвөр Монголын үндэснийг сургуул гэдэг. За Өвөр гэдэг үг л нэмэгдсэн болохоос үндэснийг сургуул гэдэг нь яг энэ. Тэгэхээр одоо жишээ нь энэ улсад очиод ингээд танаа нэрийг бид нэр булааж авнаа гэд ингэж ярил бас тэр орны хөвд ч ямар инээдтэй санагдах вэ тий. Яг амьдрал дээр энэ үсэг өөр энэ 35 үсэгтэй энэ хэл ярианы одоо соёл өөр бид нар хөгжсөн энэ сайхан ард түмэн ийм утгагүй зүйлийг ярихыг бол одоо яг би бол одоо яг өнөөдөр бас яг энэ ярилцлагад орсноор энэ асуудал бас яг одоо бодол төрж байгаа бодол шүү дээ тий. Энэ асуудал одоо яг эцлэгдээсээ гэж ингээд дууссан. Тийм, дахиж энэ асуудал яригдмааг байна гэж бодож байна. Бодтой жишээ хоёул ярил л да. Тэгвэл жишээлбэл танаа энэ үндэсний сургуулийн их сургууль гэдэг нэртэй холбоотой асуудал нодлон сайд нэлээ өндөр асуудал болгож тавиад ингээд жил дамнаад явж байгаа штэ. Нодлынгийн хэлсэлт энэ жилийн хэлсэлт хоёр танаа дээр өөрчлөлт гарсан уу? Одоо бүтэн жилийн хугацаанд хүүхдүүд бол за үндэсний сургууль чинь мөөс биш юм биш үү гэдгийг ойлгоод авбал авах хэрэгтэй хэрвээ андуурч хэлсэн бол хэлсэлтэнд өөрчлөлт орсон уу? За яг энэ дээр бол хэлэхээр ерөнхийдөө бол яг бид нар бол эхний удаад бол сайдыг яг энэ салбарт орж ирсэн учраас
мэдхгүй ярьчлаа гэж утсан. 2-3 удаа ярьсан учраас бид нар хариултахгүй болохгүй байх гэж бодоод байгаа. За яг энэ яриа гарсны дараа маш эвгүй байдалд бид нар орсон л одоо жишээ нь надаа сулгаа яасан учраас би уучлахгүй сайд хэлсэн. За мөн одоо хөдөө орон нутгаас ирж байгаа хүмүүс одоо мөс мөсийг ялахгүй ордгоо. Одоо энэ бол бичлэгээр бүгд байж байгаа тэр үуч байж байгаа одоо хүмүүс бас мартаагүй санаж байгаа бох гэж ойлгож байгаа. Андуурж ордгоо гэд ингээ хэрэгцсэн. Тэгээ ороод ирэнгүү жишээ нь байгуулга дотор гуур амьсгал амар эвгүй болсон. Төрөн би бас дурсан. Нэг багш маань бүр уйлсан. Энэ багш хүн чих зөөлөн штт ер нь. Тэгээ уйлаад тэгээ би дараа нь тайлбарт явсан. За ямар ч байсан би улсад бол бас би ганц жил ажиллаж үзээгүй. Миний ах дүүнрээс бол одоо ойр дотны ах дүү төрөл сад ер нь миний ойрлцоо хүнээс бол одоо улсын их хурлын гишүүн сайд дарга хийсэн битгийл одоо газар хэлтийн дарга хүртэл ийжсэн тийм байхгүй. За би бол одоо 89 оноос хойш инженерийн сургууль зурж хасаа бизнес хийж дараа нь одоо Орос, Түрк, Хятад, Солонгос одоо Герман гуй ингээ бизнес хийж би орлог олоод тийм ээ. За тэгээд энүүгээрээ би одоо Гандангийн хойморт байж байгаа одоо тэр түүхэн барилга л да. Анх авахд бол анх офицерийн сургууль байсан. Зүхбаатарын нэрмж офицерийн сургууль байсан. Миний аав сурж исэн сургууль байсан. Офицерийн сургууль байхад манай аав сурж исэн. Тэгээ би өөр аав ээж минь багш байсан. Тэгээд одоо бидний хувьд бол нэлийн одоо гайгүй бизнесмен болсон. Мөнгө төгрөг гайгүйтэй өтсөн учраас ер нь аав ээжийнхээ одоо юу үүлийг хэрэгжүүл өргүүлжлүүлээд нэг сургууль байгуулчихъя. Тэгээ одоо аав маань сурж исэн юм байна гэх тэр одоо сургуулийн анхны байрыг одоо дуудлага худалдаагаар аваа байгуулж ирсэн. Тэгээ ингээ байгууллаад энэ сургууль байгуулагдсан. За тэгээ би бол гадаад дотоодод ингэж гадаадд ингэж бизнес хийж орлого олсон учраас би ямар нэгэн одоо улс орноо хуурах, залилахар мөнгө олоогүй учраас манай энэ их сургуулийг байгуулсан мөнгө л ариу юм шүү гэж би одоо яг тайлбарт явсан. Тэгэхээр яг энэ тайлбараас бол та ойлгож байгаа бос хамт олон ямар эвгүй байдалд орсон юм бэ тийм ээ. Тэгэхээр одоо би жишээ нь тухайн үед бол сайдыг бол дорн уучлахгүй байх л үү гэж бодсон. Ягаад гэвэл хүн андуурч болно. Гэтэ хоёрдугаард одоо жишээ нь их хурлын гишүүн байхад бол одоо хэлсэн үгэд нөр бол хамаагүй байдгийн юм шиг байна. Одоо би ямар их хурлын гишүүн мэдхгүй. Гэтэ сайд өөрөө хэлж яхад энэ бол төрийг төлөөлж хэлж байгаа учраас одоо хүмүүсийг хитгэдэг. Тэгэ ямар сайндаа одоо оюутнууд энэ нэр нь одоо ингээ алга болох гэж байгаа юм гэлээ. Ингээд одоо бид нарыг бас хуурж энэ нэрийг яашглаад байгаа юм шиг ойлгосон. Тэгээ бид нар ч өөрснөө маш эвгүй байдалд орчиж байгаа байхгүй юу? Одоо яалаа ил энэ гэж. Тэгээд иймэрхүү маягтай асуудал болсон баг. Аа. Тэгээд эсэлтэнд гол асуулт нь. Эсэлтэд өөрчлөлт. Би сая ингэлээ шүү дээ. Ингээд эрэнгүүт бидний бүх юмд нөлөөлөлт эхэлсэн. Тэ мэ нөлөөлж байгаа. Энэ бол нөлөөлөхгүй ш нөлөөл. Тэр үтгэл гадаа дотоодын одоо хамтрагчд олон улс бид нар чинь хамтардаг өчнөө олон сургуулиудтай хамтрагчтай тэд нар маань хүртэл одоо мешиж захаа бичиж лавлж ирсэн. Одоо нэгэнт ингээд энэ сошиал өгчсөн болохоор ер нь яг энэ хилж байгаа хүмүүс бол ингээд дэлхийгээр тарчаад байгаа учраас бас энэ төрийн маань хүмүүс бас хилж байгаа. Юу гэж лавлах вэ? Танах чинь улс Монгол улсын сургууль биш байсан юм уу гэж байна. Үгүй. Танах ингээд хуурамч нэр ашигладаг юм уу? Аа. Танах ингээд лиценз зөвшөөрлгүй байж ич одоо ингэж сургалт явуулдаг юм уу? Төрийн сайд чи хэлж дээ штеп гэсэн асуулт ярьж байгаа байхгүй юу? Тэгээс Монгол улсын их сургууль Монголын үндэсний их сургуулийн хэрэг эндүр дөр гадаа сургууль бишээс юм уу энэ гэсэн тийм байга. Гэтэл манайх бол угсаал хувийн сургууль гэж хатгаас явж байгаа штеп. Тэгээс одоо бид нар улсын сургууль гэж угсаа ярьдаг уу? Тэ мэ өмнө нь бол манайх бол Монголын хамгийн том хувийн их сургууль гэж сурталчилгаа хийдэг байсан. Тэгээ энэ дэр бол угсаа тийм одоо бид нар нэг удаа тэгж одоо Монгол улсын их сургууль манай хоёр ижлэгэн гэж ярьж үзээгүй ийм үг угаасаа гарч ич үзээгүй. За одоо тэгээд ингээд шүүхэн шийдвэрүүд бүх холбогдох бичгээрэмтүүд нь ингээд үндэсний их сургууль гэж байж болно гэдгээрээ ингээд гараад ингэсэн байна. Яамны зүгээс сайдын зүгээс болохоор ингээд ер нь л энэ нэр авна л гэсэн бол авна болиулна гэсэн бол болиулна гэдэг байр суурь хатуу илэрхийлс эвэрэл байгаа даа. Сүүлд чи улсын их сургууль Монгол улсын үндэсний их сургууль болно гэв үү? Болох болов зүгээр ч гэдэг нэг юм үг хэлээд
араас нас тайлбар хийж гараа гэсэн. Яамны зүгөөс, сайдын зүгөөс ямар арга хэмжээ авч та ер нь сайдтай уулзч үзсэн үү? Ер нь энийг нэг ойлгуулъя байрий гэж. За би бол бид нар чинь бол яг нэг үеийн бизнес хийжсэн хүмүүс шүү дээ. Анх одоо 96 онд бид нар компани байгуулад ирэхэд одоо энэ боловсралтын яамны байр стандарт имжилцүүлсэн газар байсан. Тэгээ байр түрээсэлдэг байсан. Тэгэхэд манайх энэ компани байгууллаа тэрний доор нэг давхарт нь а тэг МСС болохоор тэрний а манайх дөрөв давхар тэднийх нэг давхарт байсан. Дараа нь тэр яам ашиглах болоо бид нар нүгэд одоо энэ нийслэлийн шүүхийн байранд одоо барилгын талбайн зүүн талд ч тэгэхэд манайх бас гурван давхарт байгаад тэднийх бол нэг давхарт байсан. Тэрнээс эхлээл би танил л да. Тэгээ сүүлд нь 2002 үлээ 3 онд бол сайд бол энэ боловсрал дээд ялангуяа дээд боловсрал хүнд гэдгийг мэднэ. За сургууль байгуулсан байсан. Нэг удаа над руу 99.11 23.18 гэ би бас тоо бизнес юм болох сайн жийлэн гэдэг. 23.18 гэд утснаас өрөөд оюун хямглан байна. Би нэг сургууль байгуулсан юм аа мөхтөө. Би үгээсээ дийлдэггүй. Чи аваач яа гэд. Тэгээ би авч исэн байхгүй юу тухай ууд аваад 70 он гэд нэртэй сургууль энэ дээд сургууль юм. Дээд сургууль байгуулсан байсан. Энэ одоо техникийн их сургуулийн хүртэл бие тэмэр спортын ордны яг энэ залгаа хажууд нь байсан тэдний сургууль. Тэгээ бид нар бас яг хуучин тэгээ таньдаг учраас бид нар аваад тэгээд хүүхдүүд нь манад илсээ тэгжсэн л да. Тэгэхээр энэ боловсролыг бол их ойлгодог байх гэсэн. Сүүлд 17 онд одоо их хурлын гишүүн байхад нь бид нар хятад таарахад хүмүүс байсан, нэлээ олон хүн байсан. Тэгэхээр тэр дунд бол намайг магтагайстай. Энэ манай мөнхт энэ Монголын үндэсний их сургууль гэдэг тэрний захирал энэхэр хөдөлмөрч юм бэлээ. Би бас нэг сургууль байгуулад дийлэхгүй мөнхтийн сургуульд өгчсэн шүү дээ ярьжсэн байхгүй юу. Тэгэхээр бол одоо жишээ нь боловсрал ялангуяа дээд боловсрал ямархуу хүн салбар вэ гэдгийг ойлгодог байх гэж би ойлгосон юм. Тэгэл тэрнээс эхлээл би нөхрийг мэднэлдээ залуугийн үеийн тэгээд ажилласан тэгээд сайд болсон сайд болсныхаа дараа ингээд мэдгэдэл ийсэн би тэгээд нэг очиж чаддгүй ягаад гэхээр би тэр уулзалт бол нэг сонирн болох гээд байгаа байхгүй юу би орнгуудаа одоо чи худлаа ярьлаа гэлтэй юм биш та худлаа ярьлаа гэлтэй биш бас ч гэж одоо төрийн хүн болохоор бид нар бас хүндэлж байна за нөгөө талаасаа одоо Тэтэргүү одоо цагаан дээр хараад чи одоо нэгэнт боловсрлын яам байгаа юм чинь боловсрлын яам бол дөрвөн өгсөн яг энэ гэрчлэгийн дээр бол энэ сургалтынхаа тусгай зөвшөөрөл эднэр биднэрт өгсөн байгаа шүү дээ. Тэгэхээр одоо жишээ нь яам төлөвлөж байгаа хүний хувьд бол одоо аль биесээр энэ чи уламжлаа явьж байгаа юм чи нөхөр өөрөө зөвшөөрсөн гэсэн үг. Тэгээ ийм байж байхдаа одоо нөхөр ярахаар биднэрт нэг уулзахад нэг тийм утгагүй болчиход байгаа хэрэг. Шаардлагагүй шүү. Уг нь одоо бидний хувьд бол ярих юмнууд асар их байдаг. Энэ Монгол залуучуудын хөгжлийн асуудал байна, тий? Одоо за Монголын боловсрал бол тэр тэргүү даяарсан өрсөлдөөнд орж байгаа болохоор тэр тэргүү дэлхийн ихтэй сургуулиудад өрсөлдөж байна. Тэгэхээр Монголын ихтэй сургуулиуд одоо нэг одоо 90 оноос хойш зах зээл рүү шилжээд одоо л нэг юм нэг арай нэг сургууль сургуулийн дөртэй болоод ирчихсэн. За тэгсэн мөртлөө одоо манай сургууль бол Монголын хамгийн том их сургууль гэж явдаг. Тэгтээ одоо яг ингээд дэлхийн том сургуулиудын хажууд авчиад харахаар чинь одоо Харвард эднэр чинь одоо 500 мянган га эднэр дэр хөгжиж байгаа газар дэр манайх шиг одоо нэг 2 3 га газар дэр хөгжиж байгаа сургуулиуд бол харьцуулахад ямар вэ гэдгийг ойлгомжтой шүү дээ. За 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 тэгвэл энэ нэрний олдлттай асуудал тэртетэргүй хууль шүүгээр ингэ тогтоогдсон юм. Ингээд энийг дуусаасаа гэж бодож байгаа. Одоогийн байдлаар яамнаас улан сайдаас шинээр ямар нэгэн арга хэмжээ авсан оролцсон зүйл байхгүй байгаа юм байна. Шүүхийн анхан шатны шийдвэр дээр дав заалцсан болов чимээ анир байна уу? Аах тэрийг л мэдэхгүй. Би зүгээр яг өнөөдөр бол энд ингээд сууж яхад одоо бол Монголын үндэсний их сургууль гэдэг бол нэр бол брэнд болсон шүү. За нэгэнт брэнд болцсон. Одоо улсын хурлын гишүүд ч гэсэн сонсох хэрэгтэй. Одоо заримдаа энэ үндэсний гэдэг нэрийг авахын тулд одоо хуульч гаргана гэж ярьдаг. Тэгээ одоо жишээ нь бид нар хууль цахиалцсан гэж ярьдаг. Тэгэхээр надад бол нэг эвгүй санагдаад байт юм л да. Бүгд үтэн төрийн сайд мэн одоо ингээд
Одоо намайг залуу байхад бол одоо бид нар ч Оросд ажилддаг байсан. Оросын мафиудын дунд бид нар ч бас ажил хийдэг байсан л да. Тэгэл бид нар ч бол одоо жишээ нь хууль захиалдаг, махиалдаг. Хуулийн дагуу хууль захиалаа гарсныхан дараа хуулийн дагуугийн үйл ажиллагаа явуулчихдаг гэл иймэрхүү асуудлууд их гардаг байсан. Гэхдээ бас тэнд байхад надад их тодорхой байсан бохоггүй юу? Жишээ нь одоо зах дээр нь юм зарах гэхээр ороо зарах гэхээр зөвшөөрөл авна. Тэр нэг map architecture юм уу тэр нөхдүүдээс нь бид нар зөвшөөрөл авдаг. Тэгээ зөвшөөрөл авах гээд орохт нь бид нараас татвар нэхдэг. Татвар нэхэхэд одоо жишээ нь бид нар бол жишээ зарим үед бол одоо бид нар ч бас олон жил ажилласан болох үгүй чиний наа татвар чи өндөр байна. Бид нар төлж чадахгүй ашиггүй учраас болохгүй байна гэхээр нэгтлэн мэгтлэн гэх хүн хүрэдэртийн тэр чинь хичнээн хэрэгтэй маа бүчгсэн тийм байт юм. Тэгээ тэр нь тооцоо бодонгууда аин чи ашиггүй байна гэвэл энэ чи ашиггүй байна гэж хэлэнгүү татвараа болго оруулдаг гэсэн бохгүй. Тэнд ингээд тогломийн дүрмэг ойлгомжтой байсан. Одоо Монгол дурж ирэхээр одоо нэр хэтэл одоо жишээ нь үндэснийгээд үгийг жишээ нь хувийн байгууллага хэрэгжилж болдоггүй ч гэдэг юм уу гинт нэг өдөр л нэг юм болоод ороод ирэхээр чинь бидний энэ цаашаа явахын тоглоомын дүрмүүд одоо энэ ямар болцсон энэ хууль чинь ямар болоод байгаа ингээд бид нар хүртэл эргэлзэхэд хүрч байгаа юм байна. Тэгэхээр эндээс бид нар бол одоо нэгэнт ингээд олон жил болчихсон энэ байгууллагуудаа бас хайрлаж байгаа чи. Нэгэнт одоо брэнд болоод хөгччихсэн нэгэнт л та нар ер нь хууль гаргаал энэ Toyota-гийн нэрийг булааж авахгүй чадахгүй бол одоо жишээ нь заавал Монгол байгууллага ингэ дэрлэхэд биш. Үнэхээр авмаар санагдвал бас хоёр ширээний ард сууж ярьж болно шүү дээ, тийм ээ. Одоо энэ чи хилцэл их аргууд байна, тийм ээ. Одоо манай улсад ийм хэрэгцээтэй байна. Одоо ингэ тодорхой одоо соёл байна. Одоо энэ нэрийг чи бид нар брэнд болгоод ингээ 20 жил, 24 жил хөгжүүлсэн байна. Хөгжүүлсэн энэ үг чи үнэлээд авчиа гэхгүй зүгээр л одоо үг энэ үгийг заавал авна гэдгээр чи бид нар хүртэл ойлгохоо болчиход байгаа юм. Тэгээ яг энэ бүгдийг би нэг хэлээд байгаа нь бол ерөнхийдөө одоо нэгэнт тав өдрийн ярилцлага хийхээр ингээл бас тодорхой хүмүүс үзэх бах. Тэгээ одоо бид нар бол ингээм ойлгомжтой ингээд тогломын дүрм, хууль, журмын дагуу байдаг нэгэнт ингээд олгоод ингээд 20 гаруй жил болцсон байвал бас энэ чинь бас хүндлэх хэрэгтэй шүү. Хүний хөдөлмөр бас одоо энэний чинь цаана ганцхан энэ мөнхөдгөө нөхөр биш. Энэ олон эрдэмтэн багш нар олон төгссөн 20 гаруй мянган оюутан одоо сурж байгаа 10 гаруй мянган оюутан хэдэн зуун багшийн асуудал байгаа шүү. Тэгээ эднэр маань бас монголчууд юм байна. За монгол хүн өөрөөсөө үүссэн үг хэллэгийг ашиглаж болно гэд одоо хүртэл бид нар чинь ашигладаг тийм ээ. Энэ үг хэллэг хүртэл хэрвээ одоо нэг ашиглаж болохгүй бол хуулиар гарсан бол бид нар чинь ашиглахгүй шүү дээ тийм ээ. А ашиглаж болдог байж гад гинт нэг өдөр л одоо нэг хүн гарч ирэл ашиглаж болохгүй гэхэлхээр чинь бид нарт бас эвгүй байдалд орчиход байгаа юм уу. Тэгэхээр альч соёлоосоо бас ингээд бас одоо төрмөн зарим үед хэрэгцээтэй юм байвал бид нартай ярилцдаг, харилцдаг байвал зүгээр юм уу гэж ойлгож байгаа. Тийм тийм гинт шийдвэр гаргаад өмнөхүүд нь байхгүй бол ингээд явдаг. Хоёр дахь жишээг нь одоо хоёлаа харнаа. Энэ сэдвийг ингээд хаалаа шүү. Сүнсний сургуул гэдэг сэдвийг. Хоёр дахь нь энэ. Одоо байгуулт энэ ойл болон бус ажлуудыг суулчаа гэж ойлгосон. Энэ ара нэг ч уугүй шүү. Орой арчиг уу юм шүү. Нэг компанигээ бүгдээр ятаа шиг хаалт болсон. Оролт өгч. Энийний газар юм уу? Ха? Энийний газар юм уу? Тэр байгаль орчин сайд руу алтан бичгэн явуул. Утаа дараа одоо шинэ өнгөсөн. Төрийн ажлыг гацаасан. Нийслэлийн ард хэрэгтэй ирэх ашгийг үл хөндөлтгсөн. Энэ ам одоо шинэ энэ энийг нэг компани ам юм уу? Эзэмшиг ашиглах гэдэг тэр хууль эрх зүйн зохицуулалтын мөн хөрдөн чи ухамсарт нь хийж өгөх хэрэгтэй. Алтан бичгэн явуул хөөс. Дандаа ингэж төрийн ажлыг гацаа. Энэ нь долоо аж ахуйн нэгжүүд байгаа. Тэр газартай холбоотой асуулын гаргаж цуслахаа жигсаалтанд нь орвол өөр зөвшөөрлөгөө өрсөн барилга байгууламж чинь нураа. 116 барилга байгууламж байгаа. Одоо тэр үндэсний намын сан байна. Үндэсний намын сангийн урд байсан тэр сан таарихын билүү? Сантхан. Сантхан. Тэрнийх байна. Одоо эднийх байгаа. Дөрвөн байршил төр байгаа. Энийн компани. Тэрийг бас нураа. Яг л орой зөвшөөрлөгөө өрчөөд, яг л орой хууль зөрчиөд, яг л орой одоо ингэж нийт арх ашигын төлөө явж байгаа ажлууд дандаа ингэж гацаадаг, шантаажилдаг, улс төрч төрөө дарамтлуулдаг, төрийн ажлыг гацаадаг. Энэ нь салах хэрэгтэй одоо. За гинлээ. Нөгөө нэг одоо тав дээр нөгөө дугуй цагааны төрс асуудалтай.
Бүгдөө нэг амт толбот асуудал. Бас тантай холбогдож ингэж яригдчих. Энэ бас ингээд бас л өмнөх эзэмших зөвшөөрөл одоо ашиглах зөвшөөрөл болгосон. Аа тэгээ ашиглаад явж байгаа гинт гарч ирээд тэн дээр байгаа бүтээн байгуулалтуудыг нураа хураа болตก. Энэ сая амралтын өдөр очиж нөгөө нэг тохицуулалт хийсэн чинь тохицуулах ажил нь бас дуусаагүй байсан юм уу да нээх гэж очисон чинь дуусаагүй байсан юм шүү. Тэгээд жоохон ундууцж байгаа тэгээ баахан хүмүүсээ загинж байгаа юм бичлэг байна. Энэ дээр хоёул энэ үйл явдлаас нь шууд асуучих. Энэ дээр одоо жишээлбэл танай компанийг саад болоод нөгөө тохицол дахиад яваагүй байна гэж байна. Энд бол ийм байна. Ерөнхийдөө бол яг хуу одоо энэ эхэлсэн юм аа л ярил л да. Нэг 6 сард манай 5 сарын 26 баха. Гэнт нэг өдөр манай гашин дород тэр гэрүүдийг буулгасан байдаг. Дагуулгаад яг хуу тухайн үед бол бид нар ч ойлгоогүй өгн энэ тусгай хамгаалалтаа газар байгаль орчны яамны цэхэн зарцуулах газар л да. Нийслэлийнх биш. За байгаль орчны яамнаас бид нар наривчлал ерөнхий үйлчилгээг авдаг. А тэрний дагуу бол үйл ажиллагааг явуулдаг. За тэгээд аял жуулчлалын дагуу үйл ажиллагаа явуулдаг. А байсан. Тэгээд одоо яг нэг нэг байхад тааж мэдчихэж байгаа их ерөнхийдээ энэ зайсангаад энэ хүмүүс алхахдаг. Богдвол ер нь 34 ам тав. Илүү тийм байдаг юм а ер нь. Тэгээ ерөнхийдээ бол яг энэс бол нэг хаалгаагүй яг ийм арчилсан маягаар оруулдаг тийм ээ хүн зон алхахдаг ганц ам бол зайсангийн ам. Тэгээ яг ингээд бид нар энэ ер нь яг хөө бид нар бол энийг эвгүйжилж байгаа юм гээд бид нар бол ерөнхийдөө бол ард нийтийнхээ эрх ашгийг хамгаалдаг газар шүү гэдгийг хэлж байгаа. Тэгээ ингээд явж байгаад нэг өдөр одоо муухан харагдлаа гэж нураага хийсэн. Тэгээ энэний дараа бол жишээ нь засаг дарга бид нар уулзаад бас буруу ойлголцсон болов уу гэд бид нар уулзаад тэгээ уулзсны дагуу бол одоо ер нь төр үеийн хөшлүүд хамтарч ижлэх ёстой гэж засаг дарга хэлсэн. Тэгээ одоо бид нар энэ нийтийн эрх ашгийн төлөө ингээд юу байгуулнаа. Энэ тохицуулнаа гэдэг ингээд хэлсэн. Тэгээ тэр нь тэгээ тэрний дагуу бид нар за бид нар ч гэсэн одоо бас ойлголоо яг хөө ингээд засаг дарга тэр үед бас очиод бид нар цуг очисон. Тэгээ тэнд дээр ч гэсэн өөрөө хэлдэг. Одоо энэ юм уу гэх мөр хохирлыг шийднэ. Тийм ээ. За ингээд одоо манайх бол дэмжиж ажилнаа гэд ингээд тохироод за бид нар бол дэмжиж ажиллах хүрээнд бол нэг хамтын ажиллагааны гэрээ зураад явъя гэж тохирсон юм. Тэгээд энэний дагуу жишээ нь үйл ажиллагаа явуулаад тэрнээс хойш одоо одоо хамтын ажиллагааны гэрээ зурагдана гэд тэгээд одоо хүртэл зурагдаг байхгүй. Зурагдаагүй байхад нь бид нар ингээд оруулаад тэр үйл ажиллагааг явуулаад за одоо өнөөдөр очиход бол тэнд чи үйл ажиллагаа явуулсан учраас бас нэг юм баригдчихсан, дутууч гисэн баригдсан байхгүй юу? Тэгээ одоо явсан энэ ажил нь бол яг хуу тэнд байж байгаа энэ компани нэг юу гэлээ нэг компани байсан. Тэр компани үйл ажиллагаа явуулаад тэр нь удаа явсан юм уу яасан тэгж орж ирсэн. За биднээс бол санал асуусан. Санал асуухад нь одоо хан бол дүүргийн засаг даргатай бол за саналаа өгөөрэй гэдэг. Тэгээ бид нар яг зогсож байгаа за энэ хүртэл ингээд зам засмал байгаа. Засмалаас цааш бол явган зам, дугуун зам тавиад тэгээд тэрэд явган хүмүүсийг алхуулъя, дугуугаар хүмүүс аялъя гэхээр нь оо тэгвэл дэмжиэд яг эндээс хуулаад ингээд одоо яг манай тэр ресторан байгаа. Ресторанны үүднээс хуулаад одоо дугуун замтай болгоё. Хоёр талаар нь дугуун замтай, голоор нь 5 билүү 6 метрийн өргөнтэй явган зам тавиа гэдэг ингээд төрсөн. Тэгээ бид нар энэ дээр нь саналаа өгсөн. Тэгээ саналаа өгөөд яг энэний дагуу бол үгэн зураг гарах хэрэгтэй байхгүй юу? Өгөн одоо эн чин тэр чин бол одоо ингээд нэгэнт одоо тусгай зөвшөөрөлтэй газар зураг хийгээ, тэр эскиз нь батлагдаад эскиз батлагдсны дараа ажлын зураг хийгдэх хэрэгтэй. Ажлын зурган дээр бол одоо тэр чих үер буудаг газар шүү дээ. Тэр ус чин одоо уулын ус буудаг газар. Уулын ус буудаг газар. Тэгээ зураггүй хийчихвэл айгүй бол тэр ус нь тэр замын чин нэг өдрөл зайлуулаа хийчихвэл бөөм хэрэг дорно. Тэгээд зураг хийгдэх хэрэгтэй. Тэгээд тэр ажлын зураг нь хийгдэг байх шүүгээ. Тэгээ ажлын зураг хийгдэг юм чин төсөв байхгүй гэсэн үг байна. Тэгээ яг энэ асуудал нь байхгүй байж байгаа. Тэгээд
Ер нь засаг даргач өөрөө нэг хурдтай хүн шиг байгаа. Ер нь ингээд үүрэг өгөөл явчихдаг. Тэгээд нөгөө хэд нь бас яг ийм зураг байхгүйгээр хилч чадаагүй юм шиг байгаа. Тэгээд хилч чадаагүй одоо би ч гэсэн тэр үед нь та нар зурага батлуулаач гэд би бол бас яг нэг ажил явуулдаг хүний хувьд бол хилжсэн байхгүй юу. Тэгээд хийж байгаа гэлөө юу лээ нэг юм билээ л тэгээд бид нар ч өөр өөрийнхөө ажил хийж байгаа юм чи явчихна. Нөгөө тэгээд би ерөөс ойлгохгүй. Тэд нэр өөрсдөө зурга батлуулаг, зурга батлуулал төсөв байхгүй. Тэрнээсээ болоод ажил хацаад байгаагаа ягаад танаа буруу гэж хэлээд байгаа. Гэхдээ ер нь бол яг амьдрал дээр засаг даргад энэ үнийг хэлж чаддгүй юм шиг байна. Тэгэл очингуй сандрал өөрснөө яг ийм дутуу юм хүм байгаа гэдгийг хэлж чадахгүй. Танах саад шууд л тэгэл ийшээ юм тавиулахгүй, ийшээ юм бариулахгүй гэд тэд нар зураггүй юм байна л да. Тэгэнгүүтээ одоо юу гэдгийг замын ингэж явж ясна ийшээш нэг гой тогтчл тиймэр санагдаа. Гэтэл танах тэр хавьд нь юм бариулмааргүй ч юм уу болоод ингээд саад дотгор үсэж байгаа юм уу? Эсвэл ерөөсөө л өөрсдөө ажил нь явахааргүй болцсон. Ажлах хүмүүс нь хөлсгүй болцсон ингэ байж байгаа юм. Ерөнхийдөө бол бид нар бол нэг угаасаа л нэг ад ажиллагааны гэрээ хийх. А тэгээд манай тэр чинь зам байгаа шүү дээ. Манай цогсоол эднэр байсан. Тэгээ нэгэн та нар дээр нь улсын төсвөр ажил гүйцэтгэх юм чинь өмнө нь эдний юм зам байсан шүү гэдэг бичиг авах гээл нэг тийм л хитгэн л шаардлага тавьдаг юм бид нар бол. Бичиг авах. Тэр тийм бичиг тий одоо энэ Монголын үндэсний их сургуулийн хөрөнгөөр тавигдсан зам шүү гэдэг тэр дотор байгаа зам чинь манай зам шүү дээ. Тэрэн дээр нэг юм бичиг тавих юм. Тийм тэгээд тэр яамнаас нийслэлээс бол ийм бичиг өгчөөрөө бас манайх өмчтэй байсан юм чинь бас нэгэнт мөнгө гаргаж захиран зарцуулсан хөрөнгө байгаа юм чинь та нар ингээ бичиг өгчөөрөө гэсэн. Тэгээд яг энэ бичиг одоо хүртэл үгүй хамт ажиллагааны гэрээ одоо бичиг авч яаж ажил нь явах юм үгүй юу? Үгүй яах вэ? Одоо яг ингээд тулуул тэр ажил нь одоо явчихсан тэнд нэг гээд очихт нь дутуу байсан гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр ямар ч байсан явсан байгаа хэвгүй тэр ажил. Хамтын ажиллагааны гэрээ гэж байгаа хамтын ажиллагааны гэрээ нь яг зорилго нь юу юм? Яаж хамтарч ажиллая гэж байгаа юм? Хамтын ажиллагааных нь гэрээ нь үү? Ерөнхийдөө бол бид нар тэр дугуй цагааны ажлыг нь дэмжиж явъё. Аа. Тийм ээ. Тэгээд ингээд дэмжиэд өгөөсөө тэдний үйл ажиллагаа явуулахын дэмжиэд ингээд явъя. За бас одоо босоод одоо холбогдох юмнууд дээрээ болоод юмнууд дээрээ бичиг цаасны ажил дээрээ нийслэл бас дэмжиж явъё гэсэн тийм л утгатай. Ер нь яг хөө зүгээр яг нэг бичиг цаасаар буугаа тэнд байж байгаа ажлыг нь бид нар дасалдуулахгүй явуулах дээр бол хамтарч ажилласан шүү гэдэг л тийм тодорхойлт буюу хамтын ажиллагааны л тийм жижигхэн гэрээ байна. Нэг тодорхой юм тэнд дотор байхгүй. Угаасаа нэг тийм хүн хүчээр нэг зурж болохгүй ч юм уу тийм үгтэй утгатай юм юу ч байхгүй. Тэрэн дээр нь зүгээр нэг би бодож байгаагүй юу. За төр хувийн компани хоёр хамтарч ашиглах гэдэг нь шүү дээ. Харилцаа ашигтайгаар. За манай дээр ингээд газартай холбоотой ингээд зөвшөөрөл цуцлагч байдаг юм уу? Бүр ингээд хамаг хөрөнгө юм нураагаад ингээд хайсан. Хохирол барагдуулах, дээр нь цус шөрлийг нь цуцлах байх, үргэлжлүүлээд энэ хууль норм журмынхаа дагуу энэ чинь үйл ажиллагаагаа үргэлжлүүлээд явах талын дэмжлэг төр манад үзүүлээч. А тэгсэн тохиолдолд хувийн компани бид та бүхний энэ нөгөө нэг хүмүүсийг ийш нь аялуулах гэдэг, зугаалуулах гэдэг, салхинд гарах гэдэг хэсэг дээр чинь газраа чөлөөлж өгөө гэдэг нэг ийм харилцан тохироо юм уу даа гэж би бодод таагаад байхгүй юу? Мөн үү? Гэхдээ тэрэн дээр нэг тийм их юм байхгүй. Ер нь яг хуу агуулга нь юм. Агуулга нь бол ерөнхийдөө тийшээгээ нийтэд аялж байгаа юм дээр бид нэр дэмжих а тэдний ажил цаад болохгүй л гэсэн утгатай юм. Тэгвэл ерөөсөө цаад болоогүй юм уу те? Ер нь бол цаад болоогүй. Тэгээд сумын базар дарга яга уурлаад байна. Уу одоо засаг даргын хурдыг зарим тэр доотлогийн албан тушаалтнууд гүйцэтгэх юм уу яадгийн тэгэл гүйцээгүйгээл одоо жишээ нь чихтээ бид нар л чихж байгаа гэх шиг байгаа. Тэгээ яг амьдрал дээр тулхаар одоо жишээ нь бид нар бол тэр юм дээр нь бол ийм шаардлагууд байгаа шүү гэдгийг хэлж байгаа. Тэгээ бид нар зөвлөс одоо та нар нэгдүгээр ажлын зурга батлуулаарэ. За хоёрдугаар байгаль орчны үнэлгээ хийлэгдгий шүү. Үнэлгээ хийлгээд хэр үнэлгээ хийх ёстой энэ чинь дархан газар дээр нэгэн дархан газрын хамгаалтын бүс дээр үйл ажиллагаа явуулж байгаа учраас та нар ийм зөвшөөрөл аваарэ. Дараа нь та нар нэг улс комисс төлөөлгөж өгөхөд чинь бас саад дотгор гарахгүй гэд ингээл бид нар зөвлөж байгаа юм л да. Тэгээ тэр нь бол одоо жишээ нь бид нар бас хамгаалтай газартай ажилладаг тэр орж байгаа компаниуд нь нөгөө нэг хотөгчлөлтийн газар ч юм уу Улаанбаатар АЗ заа ч юм уу ингээд нөгөө нэг зүгээр нэг туслан гүйцэтгэгч компаниуд зам арчилтын компаниуд орж байгаа бол бид нар бол зөвлөгөө л өгч байгаа. Аа яг амьдрал дээр тулхаараа би бол ингэж л ойлгосон. Тэр
хийх гэж байгаа залуучууд нугасаа өөрснөө инженерийн мэдлэгтэй хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр инженер хүн бол ямар тохиолдолд ажил хийх үед ажлын зурагтай, батлагдсан зурагтай байгаад тэрний дагуу л ажил гүйцэтгэх ёстой байхгүй. Батлагдаагүй зургийг хийх ямар ч үнцгүй. Одоо би жишээ нь байшин барихад дураараа барьж болдгоо байхгүй. Ягаад гэвэл тусгай зөвшөөрөлтэй газар бариад тэрий чинь хийцэн инженер нь тооцоо хийгээд тооцоогоо тэр хүн чинь хамгаална. А хэрвээ тооцооноос алдаанаас болоод одоо тэр барилга юм уу тэр зам нуруул тэр хийцэн инженер тооцооны хүмүүс чинь хариуцах ёстой шүү дээ. Тэгэхээр ямар ч юм тооцоогүй урдсан учраас л тэр инженерүүд нь хийж чадахгүй. Тэгээ хийж чадахгүйгаа бас ингээд засаг даргатай хэлж чадахгүй ч байгаа юм уу? Тэжил би ойлгосон. Тэгээс одоо бид нар бол тэгэл 4 сарын хугацаанд тэр битгий л одоо нэг тогтцоолох гээл үгүй энэ чинь одоо та нар мэдчихэж шті энэ орхол барьчаад байгаа юм чинь тий. Тэр хугацаанд энэ битгийл ажил хийчихээр хугацаа өнгөрцөн л бохгүй. А та нар зүгээс бол саад болоод тийшээ оруулахгүй байхгүй байдаг юм байхгүй тий. Байгууллт чи хуулийн хаан дагуу тэгэл тий. Яг уу зүгээр мэдээж манай байгууллага дээр чи ажил хийж байгаа юм чин тэр үүдэн дээр бол харуул хамгаалалттай байгуулгын гашаа юм чин бас нэг хамгаалагч энэ гэдэг хүн байж байгаа шүү дээ. Тэгээ тэр хүн чинь одоо гаднаас юм нэвтрэхэд мэдээж тэр отогчлтийх байна уу, өөр газрынх байна уу, ялгаад бас оруулахгүй л одоо бол нэг газар дээр бол хин дуртай оруулчихар байчаал юм бариа ичдэг учраас тэрийгээ бол ялгаал хамгаалаад байждаг л байна л да. За энэ үйл явдлын үед хотын даргын бухимдаад байгаа дээр үйл явдлууд ийм тайлбар байна. Ер нь энэ газар. Ер нь энэ газар. Одоо анх нөгөө нэг танаа гэрүүдэг буулгалаа штэ гэрүүдэг муухан харагддаг гэж буулгасан үнөө тэр үед би ус өөрөө нэ тантай юусоо холбогдож нэвтрүүлэгт урайчгүй байх үедээ таныг бүр огт холбоогүй байх үедээ би сошиалор байр сууриа илэрхийлжсэн тас өөрөө харсан байл тэр үед над хэлжсэн тэгэхэд би энэ хүний ямиг муухан харагдсан гэдэг нураадаг ямар ч дүрэн байхгүй хөөл байхгүй нэгэнт барьцсан байгаа ямиг нурааж байгаа бол хүн төлбөр болгоно ер нь олвол ингээд бүх юм болсны дараа гинц ирдэг. Одоо төрүүний Монголын үндэсний их сургууль гэдэг шиг. Болоод айл гэж хэдэн жил болсны дараа таргалахаар нь алж идэх гэдэг шиг. Хэдэн жил болсныхын дараа ингэж өшгөлж унагадаг байдлыг би бол хувьдээ зарчим хувь дэмжихгүй байсан байхгүй. Дэмжихгүй байдаг. Одоо тэгээд тэрнээс хойш хотын нөгөө нэг мөнх эрдэнэ дарга хөвлийн урал хийж мэдээлэл өглөө. Ингээ олон дарга нар мэдээлэл өгөхөөр танай компани тэнд одоо байгаль орчны яам хариуцж байгаа тэр дахин цаасд газрын бүсийг тэр хэсэг газрыг ашиглахтаа хүлээсэн үүргээ огт биелүүлэх гэдэг мэдээлэл өгч байгаа. Газрын төлбөрөө төлдгөө, зориулт юм бошаар бусаар ашигласан, орон сууцны хороолол хаус барьсан гэх мэт. Тэгэхээр энэ өөрөө зарчмын хувьд бас нөгөө нэг танах үүргээ биелүүлээгүй учраас газрын зөвшөөрлийг нь цуцлаад түүн дээр хууль бусаар баригдсан юм дий нураах нь нэг талтай зүйл биш харагдаад байна. Энэ яг газар дээр танах зөвшөөрөл нь яг яаж яваад одоо танаа тайлбарыг сонсомоор байна л да. За бас яг тэр үед нөгөө бас хэллэр таныг бас тэр газар дээр очиод байж байгааг харсан. Тэг би бас анх таныг ингээ харсан бас би баярлсан л да. Тэр үед бол бас олон залуучууд сэтгэлдээ илэрхийлж тийм ээ тэр үедээ л одоо сайдмар хүртэл одоо бас улсын хурлын гишүүд хүртэл одоо чуулганы танхимд хэлжсэн. Чуулганы танхимаас ингээд одоо бас энэ хувийн өрөнгө нурааж болохгүй гэсэн асуудлыг ярьжсэн. Тэгээ яг тэр үед бол бид нар жоохон эвгүй хүнд байдалд байсан учраас бас яг тэгж хэлжсэн хүн болгонд бол одоо би талархах ёстой гэж ойлгож байгаа. За тэгээ яг тэр үед бол шатар сайд амар сайхан гоо бас хэлжсэн. Улсын хурлын гишүүн Ямагийн их болдгоо тийм ээ. За пүрүвдөрж гişүүн. За өөрчн байгаль орчны сайд бас илэрхийлж исэн. Ингээж болохгүй гэдэг тийм ээ. За бас одоо арчилсан намын гişүүн пүрүвдөрж гоо хэлж исэн. За сүүлд бас уулзахад ажлын албаны дарга доктогсрунгаа бас би танихгүй л дээ. Бизнес хийж байгаа таарлцсан чинь намайг Монголын үндэсний сургуулийн өдөртөх зөвлийн дарга гэсэн чи уулзсан готой ер нь танах дээр асуудал дээр бол бид нар бас байр сууриа илэрхийлсэн Монгол Ардын намын юун дээр ярилцаад ингээ хувийн хөрөнгө тамаагүй халдаж болохгүй хэлсэн гэдэг. Тэгээ бас яг энэ үеийн дараа тогтсон. Тэгээ яг энэ хүмүүст бид нар нэгдүгээр талархах хэрэгтэй. Тийм ээ бас одоо сошиал дор бас олон хүмүүс Монголын ард үнж гэсэн илэрхийлээд ингэж болохгүй гэсэн асуудал ирсэн.
За нөгөө талаасаа бол яг бид нар бол буруутай нэг үл жоохон мухад бид нар байсан үнэ. Тэгээ 2 жил одоо ковидын үеэр байжсан. Тэгээд энэ бид нар бас юм хийх гээд байж хахад бол одоо бас тэгээд төрөл бүрийн шалгалтууд орж ирдэг л дээ. Тэгээд тухайн үед бол одоо энэ Зайсангийн амыг бид нар юмнуудаа хийх гэж байж хахад АТ-ийг шалгаж байна гэд зөвшөөрлийг одоо хот мотоос одоо нэг зураг атлуулах юм нэг өгөөгүй байсан гэд олон хүчин зүйл баг. Тэгээ ингээд явж исэн яг энэ дээр бол нэгдүгээр бид нар энэ хүмүүстээс баярлаа гэдгийг илэрхийлээд за хоёрдугаар яг одоо бид нар бол тухайн үед сайдыг бол сайдыг хотын дарга эднэрийг бас андуурчвал гэж ойлгосон. Тэгүр яг амьдрал дээр тулхаар тэр нэг манай тэр газар л учраас 2-3 чудаа дайрдаг хүмүүс. Тэгээ яг ингээ янз бүрийн үр төлбөртэй мөлбөртэй гэж ингэдэг. Тэгээ бид нар чинь бас яг энэ юмнуудаа шалгуулад 19 онд бол одоо Монголын үндэсний их сургууль ямар нэг үр төлбөргүй юм байна гэж гарч исэн. За тухайн үед бол одоо 19 онд яг тэр үр төлбөргүй гэд гарсны дараа бол 20 оны 4 сард баха манай газар бас шүүхтээд сэргэсэн. Сэргэнгүүт дахиад нэг 2 хүнс юм 3 хүнс дахиад цуцлчихдаг байхгүй. Тэгээд тэр цуцлцсан юу гин бид нар бас ингээл хөөцөлдөөл угсаа одоо игний нэг өөрхөд ингээл энэ газар үнэтэй болох тусам ингээд ажил хийхгүй эсгүүд ороод ирчих байхгүй. Тэгэл ингээл хөөцөлцөр байгаа л саяхан одоо бид нар энэ газрынхаа юг сунгуулж аваад шүүхэн шийдвэрийнхаа дагуу сунгуулж аваад одоо бол за танд ингээд үзүүлээд ээ гэж бодоод байгаа юм би бас баримт байгаа юм чинь 2025 оны 7 сарын 13 хүртэл ингээд сунгуулж авсан байгаа одоо энэ сунгалт Монголд нь байж байгаа. За бидний хувьд яг нөгөө нэг одоо маргаан болоод байгаа тэр газар шүү дээ тийм болоод исэн газар цаа хэний нэр дээр бидний хувьд бол эко сургууль Тий. Зайсангийн ам нэртэй 15.5 га талбайг эко сургууль зорилгоор ашиглахыг тусгай хамгаалтын газар нутгийн тухай хуулийн заасан нөхцөл журмын дагуу зөвшөөрч энхүү гэрчлэгийн иргэн аж ахуй нэгжид олгож байна гэдэг ингээд Батсансар гэдэг хүний 16 оны 4-р сарын 18-ны өдөр гаргасан юм гэрчлэгээ бай. Эко сургууль зорилгоор ашиглана гэж байна. Тий. Сургуулийн зорилттой. Тэгээ эко сургуулийн сургуулийн зорилттой. Байж байгаа. Одоо бид нар ингээ хийх гээд байгаа юмудаа хийгээд ингээд зөвшөөрөл авахад явчихсан баг. За тэгээд одоо бид нар жишээ нь ингээл та ингээ ойлголоо шүү дээ. Сая бид нар ингээл угаасаа цуцлуулчихдаг. Угаасаа юу ч хийх чадал байхгүй хатал бид нар цуцлуулчаал ингээл яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар бол яг хуйлж өртсөн юм байхгүй. Зайсанд бол одоо олон барилгууд барьдаг. За тэр манай нэг газрыг бас олон жилийн өмнө бас нэг хангуул дүүргийн засаг дарга өмнөх засаг даргал та тэр үед ингээл тушаалгалгаар нураалгаал ийшээгээ ингээл зам талбай тавиал тогчилт ик гэж байна гэсэн. Одоо тэр дижитгийн компани юун дээр нэг үнэтэй хаусууд барьцсан баг. Яг манай хашааны баруун талд. Тийм чи 17 онд баха. Сүүл нөгөө нэг зогсоол барьна гадаах тогчилтыг хийнгээд бүх асуудал өнцлөг чинь бас танаа энэ тал болсон. Тийм оюун урал сайдын үе тийм бол зүг. Тийм. Тийм. А тэр нь одоо нэг хаусууд нь тэгвэл тэрний үржилж нь яваад байгаа юм байна шүү дээ. Тийм, тэр хаус баригдаад ингээд ороод ирчихсэн. Ханаа хаус юм уу? Үгүй ээ, манай хөшөлтэй тэгэл зарагдах гээд тэр нь байж байгаа. Тэгэл ямар нэгэн одоо ашиг сонирхол зүрийн зөрчилтөө болол ингээд хийгдээд яваад байгаа л да. Тэгэхээр манайх бол угаасаа тийм зориулт өөрчлөөд юм уу? Энэ аяилжуулж сургуулийн зориултаас өөр өөр ашиглах ямар ч сонирхол байхгүй. Гэхдээ 16 онд ингэж гараад 16 оноос хойш ч одоо хэдэн жил өнгөрсөн юм. Энэ хооронд чинь тэгээд чи цуцлуулаа явчих. Чи цуцлуулсан. Тэгээд цуцлж байгаа шалтгаан нөгөө нэг эко сургуулаар байгуулагдсан гэсэн чинь нөгөө нэг яг одоо энэ нь байгаад байхаар чинь цуцлна. Аял жуулчлалын юу та? Аял жуулчлал. Хоёлоо юм уу? За. Ориглуун байна. Ориглуун бас. На цэвэр уснаас ууч. Цэвэр ус. За нэг ориглуун бас ууч л та танд. Та энэ ориглуун ууж ирсэн мэт. Өмнө аа уучсан баха. Би нэрлэн дэвтэртээ манай нэвтрүүлгийн тийм анхнаас нь ивент тэтгэж байгаа юм. Гоё юм талтай.
За тэгээд манайх бол үгээс хууль зөрчсөн юм байхгүй байхгүй юу? Би бол ингээ харахаар зөрчсөн гэж харах юм. Одоо энэ нэг эртлэгэний чинь дээр заалтыг харсан ямар ч дарга бол энэ сургуулийн зөрөл сургуулийн зөрөлөлтөө хичээд амралтын газар баг хүмүүсийг байлгаад идэх чинь ямар ч аял жуулчил эко сургууль гэдэг байна. Дахиад нэг юм гэрчлэгээ байна. Тэрийг би орхичих өгөө төрч. Гэтэ өглөөс энэ бол хуулийн дагуу байгаа учраас тийм хуулийн дээр бол ингээ 4 5 заалт байд юм байх шаардлага аял жуулчил сургууль сувлэлийн зориултаар гэж байл юм. Тэгэхээр яг гэрчлэгэн дээр бол тэр бүгдийн гурвлангаас нь аль нэгийг сонгож авд юм шүү, тийм үү? Үгүй. Ер нь бол яг зөвшөөрөгдөөл ороод ирэнгүүт бид нар хуучин бол бид нар аял жуулчлалаар явж байгаа сургуулийнх болгоёгээд ороод ирж байгаа байхгүй юу? Сургуульд аял жуулчлалаар. А энэс өмнө аял жуулчлалаар байж байгаа. А энийг сургуулийн болгож авъя гээд аваад тэгээ сургууль болох гээд явсан чинь тэрнээс бас цуслаа явуул. Тийм цуслаа л яваад байгаа. А зөв зөв зөв. А би бол нэг ингэж сургуулийн зорилгоор авчаад амралтын газар ажиллаулаад нэгж ойлгоод байхгүй. Амралтын газар аял жуулчлалын зорилгоор хэдэн оноос хойш ашигласан гинэ? Аял жуулчлалын зориулалтаар бол 2000 чинь нэлийн дээр үес байх шүү дээ. Нэлийн дээр үес. 3-4 оноос хойш 1-2 оноос нь баг 4 билүү 5 оноос. Тэг бид нар ч л ангиар 10 жил багтаалж байж тоглож байгаа. Тэгэл явцсан тий. За тэгээд тэрнээс бас ингэж явж байгаа. Аял жуулчлалын зорилт. Яг бол ер нь зорилт өөрчлөөгүй учраас л бид нар ингээл ямар нэгэн цуслах маслах юм дээр тисэд байгаа байхгүй юу? Тэр нь бол хуулийн дагуу явсан л гэсэн үг. За тэгсэн чинь одоо эко сургууль хийх гэсэн чиг болсон гинэ. Тэгээ одоо бид нар бол эко сургууль байгуулъя гэд зөвшөөрлөө авчаад тэр юунуудаа батлуулаад ингээд явж явахт л одоо ингээл цуслаж хийчихэд байдаг юм байна. Тэгээд цуслаж хийчихэр чи бид нар нөгөө үйл ажиллагаа явуул чаддаггүй. Эко сургууль байгуулах зураг төсөл юмнууд нь гарсан юм. Бүгд гарцсан баг. Дил юм уу тий? Одоо ингээд бүр цуслаж батлагдаад ингээд бүгд гарцсан юм. Шинэ төргийн хөрөнгө оруулалтаар ямар хувийн байгуулагдана гэж байгаа. Та зураг мургийн авчраагүй юу? Үгүй. Одоо яг ингээд ороод ирэхээр бид нар энд бол нэг эко сургууль эрдэм шинжилгээний судалгааны аялал жуулчлалыг хөгжүүлэх төр боломжийн тухай хийж гарч ирж байгаа байхгүй юу? Судалгааны аялал жуулчлал тэгээд судалгааны аял жуулчлалыг ерөнхийдөө яг энэгээр дамжуулж бид нар гадаадын технологиг оруулж ирэх. Тэр технологиор дамжуулж одоо жишээ нь залуучууд маань үйлдвэр, аж үйлдвэрийг хөгжүүлэх гэсэн тийм зорилгуудыг агуулж байгаа. Ерөнхийдөө яг сургууль өөрөө нөгөө олон чиглэл дээр ажилладаг учраас бүтэц маань ч гэсэн яг ингэж орж ирж байгаа. Тэгэхээр одоогор бид нар бол түрүү ярьж байгаа асуултанд хариулахад ямар нэгэн үр төлбөр юм уу нэг юм дорог гэсэн үг байхгүй юу? Тийм үү. Тий. Одоо тэгээд түрүүний ярьсан шиг бид нар яг амьдрал дээр ард маань улс төрч байхгүй тийм ээ. Одоо түрүү хэлсэн шүү дээ. Ахトゥ маань одоо яг ийм ажил хийдгүү учраас л бид нар цусруулаад байгаа болохоос бодит үнэн дээр хэрвээ бид нар тийм ардтай байсан бол бид нарт бол тэгэж их очиж бид нарыг одоо тэгж яаж цусрах тухай юм биш үү? Одоо сунгацсан биш үү? 2025 он хүртэл сунгацсан. Сүмэн газар дарга түрүү уурлаж байхдаа уурлаад байгаа мó уурлж үзүүлээд байгаа мó хэлэхдээ улс төрчдөөр дарамтлуулдаг гэж хэлсэн шүү дээ. Ямар улс төрчөөр дарамтлуулдаг энэ сүмэн газар даргаыг? Яста мэдхгүй. Би бол өөртөө бол шууд л уулцсан. Өөртөө нь уулцсан. Тэг уулзаал тэгээд ийм ийм асуудал байна л гэж тавиад одоо бид нар ингээд охирчлоо гэдэг асуудлаар ярьсан. Өөр ямар дарга дээр очиж та асуудал тавьсан ярьсан. Ер нь үү? Тийм. Ер нь энэ асуудлыг бол гэрдээ дөрвөө сошиаллаар гарч байгаа юм чи бүхэл хүн сонссон. Над руу хүн болгон уцсдаг асуудаг ганцхан сэдв нэг хэсэг тийм байсан. Түүний нөө бүлгийн дарга очингуудаа нөө нэг бүлгийн уралт дээр сүм газар дарга энэ төрлөө ингээд тэрийг сүм газар дарга уурлахтаа хэлээд байгаа юм шүү дээ. Мэдхгүй ээ. Тэрийг бол би зүгээр зун л сонссон. Одоо би бол тэр хүнийг танихгүй шүү дээ. Танихгүй зүгээр ингээд тааралдаад яасан чинь намайг бол танихчгүй. Тэгээ мөнхөтгээд Монголын үндэсний их сургуулийн удирдах зүйлийн дарга гэсэн чинь аа нөө зайсан танах чинь нэг асуудалтай байл өгөөд тэгээд тэрнээс бол энэ ийм асуудал яригдчихсэн шүү гэд ингээд хэлэхээр би бас баярласан гэдэг юм дээр хэлж байгаа байхгүй. Тэхэс бол би бол танихгүй шүү дээ. Одоо бидний тэр богдхон амралтын газрын хуучнаар бол тий одоо энэ амралтын газрын орчин за нийслэлийн засаг даргын тогтцуулсан нэг юм хүмүүс аялах хэсэгтэй тэгтээ аялал жуулчлалын сургалтын аялал жуулчлалын энэ нэг юм цогц бүтээн байгуулалт тэнд эхлэх юм байна тийм үү утгагүй утгагүй эхлэх юм уу хизээ эхлэх хавар эхлэх юм за бид нар бол одоо яг
Нэг нүгээр хад энэ их сургуулийн өрсөлдөөн гэдэг бол нэлээ өндөр явцсан тэр дээргүй даярчсан байгаа. Тэгээ яг ийм үед бид нар бол хийхэд бол дөрвтө хөрөнгө оруулалт хэрэгцээтэй байгаа юм л да. Доод зохны юм 700 тэрбум төгрөг оруулж ийч энэ их сургууль бол цааштай 700 тэрбум. Тий өрсөлдөх юм чи доод зохих нь юм чи шүү дээ. Тийм боломж байгаа даа. Тэгэхээр одоо манай энэ салбар өөрөө бол одоо энэ яг энэ боловсролын хууль орж байгаа үед бол яг энэ асуудал бол ер нь энэ боловсролд даяарсан байна. Тийм ээ даяарсан учраас энэ өрсөлдөөн бол угсаа дэлхийн хэмжээнд очижээс монголчууд бид нар оюунлаг хүмүүс байж байгаа өөрснийхөө оюуны потенциалыг боловсролыг экс бүрдэлдэг төвшөнд очих хэрэгтэй байна гэвэл бид нар юм томоохон ажлыг хувь улс гэлгүй хамтарч хийх тийм одоо зорилтын өмнө ирсэн байх хэрэгтэй гэж ойлгож байгаа байхгүй юу? Тэгэж одоо өнөөдөр ингээд Монгол улс бол уул уурхай дээр суурилсан юутай бизнестэй эдийн засгтай одоо өнөөдөр бол одоо улсын орны эдийн засаг бол энэ экспортлогдож байгаа нүүрсэн дээр л тогтж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо нэгэнт ингээд ороод ирэх үед нөгөө талаасаа ерөнхийдөө их сургуулиуд маань боломжийн болоод ирж байгаа учраас ерөнхийдөө хамтраад ер нь юу валют оруулж ирдэг хамгийн эко тэр хүн оруулж ирж сургалтын ажил жуулчлалыг хөгжүүлж оруулж ирэх энэ боломжийг бол хамтарч их хэстэ гэж ойлгож байгаа байхгүй юу? Тэгээ энэ ажил явах юм байна тий. Тий явна. Тэгээ одоо тэгсэн чинь сумын газар дарга энэ юу шинээр юм бариулах нь байтугай одоо танаа мэдлэлийн барилгуудыг нураа гэж хэлсэн сая. Одоо танаа энэ газар дээр танаа мэдлийн хичнээн барилга боломж байгаа юм? Яг энэ тусгай зөвлөлтөд энэ гишлэгэн дээр за эрстран байж байгаа за ажилчдын байр маань нурагдчихсан. За үйлчилгээний юмнууд яг энэ Чингис хаан одоо дайнаас ялчаа буцаж явж байгаа гэсэн югаар одоо 99-ийн бэлгэдэлтэй нэг 29 гэр байсан юм. Тэрний бас тал нь нурцсан баруун хүрээ маань нураад нэг 50 хэдэн тийм дотор нойлтэй гэрүүд нурцсан л да. За үлдсэн ийм юмнууд тэгээд баруун хүр зүү хүрээгээд нэг дүнзэн байшингууд энтергээд тэгээд спорт зохицуул бүр энтергээд юмнууд нь байж байгаа л да. Тэдрийг нураа гэж байгаа юм байна да тий. Нураахын дэ одоо. Одоо мэдээгүй. Одоо бид нар чинь бол яг амьдрал дээр тулахаар одоо жишээ нь зарим одоо төрийнхнийхээ хийж байгаа ажлыг бол ойлгохгүй байна. За одоо ингээл харахад Нямбаатар сайд эднэр бол одоо энэ гадаадын хөрөнгө оруулагчдыг дэмжих ёстой. Энд ингээд хуурсан, хулигдсан юмын дээрэмцсэн асуудал байна гэж яриад байгаа. Тийм ээ. Тэгээ би бас төрийн бодлого бол ерөнхийдөө энэ хөрөнгө оруулагч болоод энэ дотоод гадаадын гэлтгүү бүгдийг дэмжих ёстой юм болов уу гэж ойлгоод байгаа. Нөгөө талаасаа бас ингээд яриад ахаар бидний хувьд бол их ойлгож байгаа юм алга. Яг нэг нүгээр хад би яг дотор сэтгэлд нь орж үтсэн биш. Тэгээ яалчгүй л бол тэр ажилнуудаа явал ажил хийж байгаа хүний хувьд бол сумын газар дарга засаг дарга бол тэр удаа явж байгаа ажлын хадлаар бохомцсон баг. Би нэг юм ойлгохгүй байгаа юм. Цэхэрлээ. Энэ өмнө гэрүүдэд нураалгачлаа шүү дээ. Тэгэнт хөрөнгө зараа босгоцсон юм. Тэрийг өөрийн юм ахийн хүн хид ч гэж үнэлж болно. Тэр бол тэтэргүй босгоцсон юм. Дахиад одоо нураана гэж байгаа. Өмнөх нураасан дээр шүүхэд хандаагүй. Одоо нураагаад эхлүүл нурааныгээ ярьж байгаа дээр ингээд ер нь энэ чинь хуулийн бус аргаар яваад байгааг бид нар бүгд энд анханаас нь хэлээд байгаа шүү дээ. За ямар ч хэсэн зарчмын хувьд ямар нэг алдаа төгтөл гарсан байж болно. Тэр нь шийдвэл хуулийн дагуу явах ёстой. Хуулийн дагуу явах ёстой хүний эрхүүдийг бизнес эрхлэгчдийн эрхийг эрх ашгийг хөндөж ерөөсөө болохгүй байхгүй. Хөндөх биш бүрд зөрчиж болохгүй. Тэгэхээр танах яагаад шүүхэд хандахгүй байгаа гэдэг дээр би бүр хардаад байхгүй. Энэ шүүхэд хандаж төртөөгөө муудалцсан даруул нэг учраа олоод нэг айлал талын эвийг хангаж агаад нэг харгалж агаад нэг ажиллаа явуулчих та гэдэг байдал руу очиод буулт хийж байгаа юм уу? Бид нэр шүүхэд хандцсан байгаа. Мөн тийм хандцсан явж байгаа шүү дээ. Шүүхтээр өгөөсө тэр засаг даргаын захирамжийг ингэж бурууг тогтоож өгнө, хууль үсгийг тогтоож өгнө гэх хандцсан яваа. Тэрэн дээр бол одоо бид нар нэг одоо андаагүй байхгүй хандаа явж байгаа. Энэ бол хуулийнхаа дагуу явах хэрэгтэй. Харин бид нар бол энээс гарч байгаа асуудлуудыг бас одоо нэг бүхэндлээ харуулж тий тухайн үед үүссэн эмоц оруулж одоо бас нэг дөрөв
уу хөвшил бол хамтарч чаддаг юм байна. За бас алдаа гаргавал төр нь бол одоо ойлгогдгийг юм байна. Тэ мэ? Гэт ингээ гадаад дотоодын хөрөнгө оруулагчид бол одоо ялангуяа Монголоос зүгтж байгаа үед бас бас ингээд нэгэнт бид нэг Монгол хүн юм чинь бас зөв ойлголт төрүүлэх нь зөвдөө гэдэг утгаар бид нар бол яваад байгаа шүү дээ. Тэгэхээр сандаагүй шандсан. Энд чинь бас бид нар хохирцсан юм чинь хохирлоо бас одоо төлөвлөх нь бол зөвөөсний асуудал байх гэж ойлгож байгаа. Аа зүгээр нөгөө төлөөсөө бол ерөнхийдөө бид нар бол ерөнхийдөө яг хөө нэгэнт болцсон асуудлын дараа бид нар нэх одоо ойлж дулаад чах уу тийм ээ. Ямар ч байсан гэд нэгэнт өнгөрцөн чинь асуудлаа бас ойлголцоод цаашаагаа бас хамтын ажиллагаагаа өрнүүлээд энэ ажил мэжлийг явуулаад гээ тэртээ тэргүй бас хотын дарга маань тэр нийтийн эрх ашигын төлөө тэнд юм барьж байгаа юм чинь одоо дэмжигдгийл гэж явж байгаа. Байгаль орчны яам ч гэсэн одоо өөрийнхөө газар дээр хийж байгаа тэр үнэлгээ мүлгээг одоо оруулахгүйгээр хилгээ явж гин гэдэг бол байгаль орчны яам ч гэсэн их дэмжиж чинь гэж ойлгож байгаа байхгүй юу би бол. Тэгэхээр аль аль талаасаа л дэмжиж ингээл хийгдээ явж байгаа ажил гэж ойлгож байгаа. А маргааны асуудал бол бас тустай байх гэж ойлгож байгаа миний хувьд бол. Маргааны асуудал тустай гэж ойлгож байгаа. За ингээд зөвхөн танаа яг тэр хэсгийн богдууд шиг 30 ид амтай 32-34 амтай. Яг танаа дээр байгаа хэсэгтэр ажиллагаа өрнөд байгаа. Бусад амуудын харахаар тэр жигтэй орон сууцны хороол хотхон хавс ирсэн. Тэр жигтэй байгаа байхгүй. Зэрэг зиндааны үед адилхан ам, адилхан луулын ингэр хормоо. Адилхан хууль үлжилж явах хэвээр. Та тэр бусад амнууд ер нь ямар зарчим журмаар явж байсан мэдээлэл байна мэдхүү. Та ер нь юу гэж боддог вэ? Өөрлөө чи ингээд өөрөө чин альжуулсын зорилтоор байсан гэрийг муухай байна. Эндээс муухай үнэрцдэг, энэ зян зэн зэн болдог гэж хэлээ нуруутсан. А бусад газрууд нь хууль зөрчөд орон сууцны хороол барьсан байхаар танд юу гэж боддог? Гэтэ ерөнхийдөө бол бас нэг хууль бол хүн бүхэн тэгшүүлчлээсэй гэж би яг одоо чин сэтгэлийн хувь хүнийхээ бодлоос бол боддог. Яг амьдрал дээр тулгаар энэ хаус, хорвоолол барьчихсан, орон зүй зэрцээ ингээд зөрчицсэн байхад тэр бүхэл бүтэн хууль зөрчиж байгаа шүү дээ. А манайх бол одоо зориултын дагуу ажиллаж ирсэн. Яг уу муухай байсан. Одоо буюу одоо яг уу нэг гэрүүд чи угсаа нэг жил гар болоо л одоо салхи мэлхи ихтэй учраас гадна талынх нь юм өмнөд унчдаг мөмчдөг юм байдгийн. Тэр тэр гэр чи одоо яг ингээд эсхий гэр байдаг юм ийм бид нар ингээд бетон болоод юугаар хийчихэж байгаа болохоор халтсараад унж байгаа тийм байдаг хөхгүй. А тэгээд яг ингээд ороод ирэхэд бол яг хуулийн дагуу байсан бид нар болчиход байдаг. За хууль ус ингээд баригдсан юмнуудыг бол нураахгүй гэж манаахыг нураачгаар л бид нар хайхад байгаа хөхгүй. Төрөний хэлж байгаа энэ одоо ер нь энэ хууль ер нь бид нар нэг тийм тогтоомын дүрмээ зөв байлгах хэрэгтэй юм шүү гэдээ яриад байгаа утганд энд байгаа хөхгүй. Танаа барьсан хаус байхгүй юу? Хаусууд байгаа сүргэдэг. Тийм энэ үгүй тийм бид нар бол яг л ажилжүүлчдийн зорилтоор л явж байгаа. Ажилжүүлчдийн зорилттой хаус байна. Гэхдээ ингэж болох уу? Одоо яг энэ асуудлыг бол би бол ингэж ойлгож яг эцэг эцэд хэлэхэд бол засаг даргад бол буруу ойлголт төрүүлсэн байна. За за мэдээж тэр ажил нь удаан явсан асуудал бол юу байсан? Тэгээ засаг дарга бол яг өдөр заагаа тэдэнд дуусан шүүгээд ойлгосон. Тэгээд ирэх өдөр нь бол одоо дуусааг байсан юм байна. Тэгээд тэр нь бол одоо яг тэр замын асуудал ярддаг л да. Бохирын асуудал ярддаг. Тэр нь бол үндсэндээ бол яг одоо тэр замын зураг мөрөг нь байхгүйгаас болоод байгаа. Яг гол цаа тутхын тийм байх гэж ойлгож байгаа. А тэгээд тэрийгээ бол засаг даргад хэлж чадахгүйгаа одоо жишээ нэг манай газар луу ч юм уу тэнд байж байгаа нэг хүмүүс буруутгсан ч юм уу тийм л асуудал байна гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ нь бол одоо жишээ нь бас нэг цааштай бол ойлголцоол одоо явчих асуудал нэг том асуудал биш. Тэн дээр бол одоо ингээл энэ юунууд дээр гараад байгаа энэ асуудлуудыг бол одоо бид нар бол монгол хүмүүс байна, хэл ам байна, тийм ээ? Ийм ийм асуудал байна шүү гэж ингээл ойлголцоо явчих болох байх гэж бодож байгаа. За за тэр юун дээр нэг хоёр удаа нураасан байдгийн ер нь яг хөт хүн хардах их байдаг л да. Нэгдүг нь бол одоо жишээ нь байгаль орчны сад оюун хорлын үед төрлөө нэлийн дайрдгийн 17 онд та төрүүлсэн. Тэгээ оюун хорл сайд бол отгон дэнгэр гээд их сургуульт ээ тийм ээ мэднэ. Саяг тэр нураах гээд очсон залуу чинь мөнх эрдэнэ гээд зөөлөх гээд залуу. Яг гол байсан тэр залуу.
тэр залуу нь болохоор ингээд City гээд дээд сургууль гэдэг юм бэл юм юуны тэнд их сургууль гэсэн үг. City их сургууль гэдэг юм бэл. Тэрний одоо тууцын дарга юм уу да. Ээж нь байгуулсан юм уу? Ээж нь захирлаар ажилладаг гэдэг байж лээ. Тэгэхээр би юус гайхаад байгаа нь хүмүүс л хэлээд байгаа байхгүй юу? Наад чинь цаана нь бол их сургуулиудын өрсөлдөө өгдөөд албаар ингээд байгаа юм шүү гэдэг байгаа байхгүй юу? Тэрэн тохиолдлыг болчиход байгаа юм уу? Бид бол мэдэхгүй. Ямар ч байсан нэг ийм асуудал гараад ирсэн байдаг. За тэр нь одоо жишээ нь засаг дарга дээр буруугаар ойлгогдоод тэгэхэд одоо энэ ингээд нурац юм уу? Би бол одоо тухайн үеийн одоо ер нь яг нэг үгээр хэ би нэг төр дэжилж үзээг болох болохгүй юм. Нөгөө талаас нь бол одоо яг эсэргээрээ бол одоо бидний талд бол ямар нэгэн улс төрч байдаггүй ах дүү найз байдаггүй ах дүү байдаггүй төр сатны хүн байдаггүй хамгаалдаггүй тийм учраас ингээд нургаад байгаа юм гэсэн хоёр л асуудал байна. Тэгээс одоо би өөр нэг мэдж байгаа юм алга тухайн байр суурийг л нэг зах зээл дээр өршөлдөгч тал нь албан тушаалын байдлыг ашиглаад өршөлдөгчөө шахаад ижил болцсоо байна гэж хардж шít те. Гэхдээ би бол энийг мэдэхгүй л дээ зөвхөн хүмүүс л ингэж яриад байгаа. Одоо хүмүүс чи янз бүрээр ярьж байгаа юм л та. Тэгэл. Тэгээ яг уу би бол энийг бол засаг даргаыг бол ойлгож байгаа ах одоо нэг энэ ажил нь ингэе явж байгаа нь бид нараас хамаарахгүй байх гэдгийг бол ойлгох байх л гэж болох ч. За ямар ч хэлсэн тэгвэл үзэгчтэй мэдээлэл өргөхэд энэ шинэ мэдээлэл шүү дээ. Одоо 10-25 оны 7-р сар хүртэл эдний компани тухайн газартаа хөл заасны дагуу шаардлагыг хангаад тэр эко сургуулаа байгуулах үйл ажиллагаагаа өргөжлүүлэх юм байна. Тэ? Тэр болтол бас хянаад явах юм байна шүү дээ. Хэрвээ энэ өргөжлөлд явахгүй бас дахиад цуслах асуудлууд яригдтал байх. Ямар ч байсан энэ ажлууд нь явагдана. Энэ ажил явахад бас тэдийн хэмжээний хөрөнгө оруулалт хэрэгтэй гэдэг юм мэдээлүүдийг бид нар бас авлаа. Энэс өргөжлүүлээд би нэг зүйлийг заавал ярьмаар санагдаад байна. Өөрөө би нөө анх танаа тэр нөө дугуй цагаан гэрүүдийг нурааж яхад Монгол бизнес хийн гэдэг бол яг суглаа суулж байгаа таатлах юм. Уг нь бизнес хийх чинь суглаа суулгахгүй төлөвлөгөөтэй явдаг ажил. Төлөвлөгөөтэй очих цэгийн тодорхой, гарааны цэгийн тодорхой. Ямар замаар явах дүрмэн тодорхой. Манайх их суглааны зарчмаар явдаг. За өнөөдөр наана ингэдэг нэг үйл ажиллагаа явуулж болно шүү. Бизнес эрхлэе гэд. Зөвшөөрчдөг. Нэг нам нь юм уу, нэг дарга нь зөвшөөрчдөг. Өө тгийгээ байж тал дараагийн дарга гарч ирээ болохгүй гэж шиглэн байна. Одоо энийг хамгийн их мэдэрч байгаа хүмүүс бол бизнес эрхлэгч та яд. Би бол яг шинэ коп шүү дээ энэ бизнесийн зах зээл. Би өөрөө бизнес эрхлэгч. Үнэхээр хүнд байдаг байхгүй бид нэр ингээд тэр болон хяналт шалгалт татвар тайлан энэ бүгдийг давж бизнес хийх гэдэг бол үнэхээр бас л одоо дөнгөж эхэлж байгаа биднэрт хүртэл амар хэцүү. Одоо нэг 10-аад жил бизнес хийж байгаа биднэрт хэцүү шүү дээ. Тэгэхээр ингээд бүх насаараа бизнес хийж байгаа та нарт бол Монголд бизнес хийх гэдэг ер нь ямар юм бэ гэж та нар асуумар санагдах. Маш ойлгомжгүй шүү дээ. Одоо ингээд барилга барьж яхад нь юу ч хилээгүй байж, очих хянаагүй байж, хянах хэстэ үүрэгтэй газрууд нь дув дугаа байж байжгаад хөнгөө зараад байгаа боломжоо ашиглаад тэгээ хуулийн одоо хориглохгүй л бол хүн зөвшөөрөөд шүү дээ. Ашиглаад ингээд болцоод хөрөнгө зарцуулсны дараа нураа буулга, ачхураа цуцал. Яг энийг бизнес хийж байгаа том том өрөнгө оруулалт бизнес хийж байгаа хүмүүс л яг энэ зовлон гээ хэлэндээ бид бизнес эрхэлж байгаа хүмүүс хүний хувьд танаас асуудаг. Монгол бизнес хийдэг. За анх бол одоо ярээ донд бол одоо бид нар бол мэдж байгаа шүү дээ. Одоо яг эдийн засаг хямарчсан, улс орны хувьд хүн бэрчсэн байсан. Тэр хүртэл бол одоо яг би тэр үед оюутан байсан л да. Улсад бол төлөвлөгөө гаргадаг, нэг дарга шийддэг тийм ээ. Дарга төлөвлөгөө гаргадаг, тэрнийхэн дагуу нормоо биелүүлдэг гэл угаасаа тэгэл үзэл сурталын дагуу үйл ажиллагаа явуулаад. За тэгээд сүүлд нь бол одоо хүн болгон бол нийцлэхэн гутал өмсөл олноор үйлдвэрлэж гэрч хямдрна гэл хям 45-ын гутал эсвэл бакал өмсүүлэл гэл ингээ яваал. Тэгээд сүүлдээ бол энэ байгалийн баялаг эднэр байгаад ах үед бол бид нар чи хүндрээ сүүлд нь картын бараанд ороод итгэх олгүй тэр үед маш их малтай байсан боловч одоо ресторануудад бол гахамах байж идэг. Тэгээ гахамахын одоо бид нар хөтөнөөс ирсэн бид нар идэж чаддгүй. Нэг 2-3 үдэл угсаа дахиад идэж чадахгүй болгочтдаг байсан. Тэгэл ингээл эннээс хойш бол бид нарыг чөлөөт эдийн засаг гэж үүслэгээл
одоо бид нарт нэг нэг улаан паспорт гаргаж өгөөл. Тэгээл бид нар тэр үед бол одоо нэг мөнгө болдог баатар боллоо сүнгэнсэн л дээ. Тэгээл одоо бид нар тэр үед социализмыг эмдэржсэн байр залуу хүмүүст бол байр байхгүй, машин машин байхгүй тийм ээ. За тэгээд өмсөх гуцч бас нэг айхтар нэг олигтай ажил шиг төр гээл тий. Хоол унд дүрдэлт юм байсан. Тэгээд тэр итгэлийн буянаар бид нар чинь баахан гадаа дотоод явж ил сүнгнээд бизнес хийдэг баатар боллоо дунд нь зодолж үдүүлээ дээрэмдүүлээл ингээл явж байгаа бол бас нэг азтай гэх юм уу тийм хүмүүс нь бол юм олоод за дунд нь ч нөө олон монголчууд хөгөрсөн байх тийм ээ зарим нь ч өхөж өргөцсөн байх зарим нь ч дампуурсан байх гэл маш олон л одоо үзэгдэл явсан л да. Тэгээ яг энэ утгаар одоо бид нар орж ирээд за тэр үед бол хүний нутагт ажилладаг байсан бас их орондоо хэрэг их сайхан байдаг байсан. За хүний нутагт бол мөнгөө хамгаална ямар тэр үед банк банк гэж айхтар хөгжсөн ч байсан биш. Тэгээ банкар шилжүүлээч одоо орж ирдэг байсан биш тийм. Тэгээд одоо бүх юм нэг тийм одоо гадаадд ажиллахад бол хүнд байсан л та. Тэгээ хүний мапын дунд ажиллана. Тэгэл ингээл их орондоо орж ирэхэд маш сайхан санагддаг байсан. Бараг онгоцноос буугаал бараг нэг жил, хоёр жил ажиллаад нэг орж ирж байгаа юм чинь. Яг одоо бойд тухай дээр буугаал шууд газар дээр гэхдээ дутчмаар санагддаг гэсэн. Тэгэл ингээл бид нар тэмүүлсээр буугаал жаахан өрөнгөтэй боллоо. Тэгэл эннийхээ дагуу бид нар бас ус орондоо нэг байгуулга байгуулад бид нар их сургууль байгуулаад гэл ингээл ноцолдоо л өдий хөрснө л дээ. Тэгэл явцтай бол эхлээд их сайхан байсан. Бүх юм их гоё эргээр явдаг байсан. Хүндэлж хүлээж явдаг байсан. За тэгээ сүлдтэй жаахан юм хийдэг хүмүүсээ одоо бол үгүй яддаг ч юм уу иймэрхүү болсон. За энэ дунд бол бас дагаад бол одоо лиценз зөвшөөрлүүд ихсээд ирсэн. Ерөнхийдөө бол одоо гадаадынхан бол Монголд орж ирээд учраа болохгүй гарч байгаа. Яг амьдрал дээр үгээс төрөний хэлээд байгаа тоглоомын дүрм байх. Яг яах юм бэ? Хизээ хин нэг өдөр хууль гаргаад ч юм уу ямар нэгэн журам гаргаад юм уу булаагаад авчих угсаал тийм нөхцлүүд байгаа. Зарчим гэдэг юм байна. Зарчим угсаа байхгүй. Алсын хараа одоо ингээд одоо бие бол одоо ингээл за илжүүлчлийн дагуу үйл ажиллагаа явуулаа болох юм байшгүй. За энэ Монголын үндэсний их сургууль гэдэг нэрийг би авлаа. Энэ нэр бол надад л байгаа юм байна. Давцалгүй уучраас олголоо. За тэгээ энийг л би хөгжүүлэх гэсэн юм байшгүй гэл ингээ ойлгодог байсан бол одоо бол нэг өдөр л нэг хүн гарч ирэл болоо ингээ тгийг хэр чинь бид нар чинь эвгүй байдалд орчиход байгаа хөөхгүй. Одоо бид нар чинь яг нэг нүгээрхэ доороо хамт олонтой шүү дээ. Тэднэрийнхээ өмнө очиж бид нар чинь их ухаантай юм ярьж байгаа шүү дээ. Бас одоо ингэж хөгжин цааш та нарын амьдралыг ингэн тэгэн хөөх зүгээр гээл мөрөөдлөө яриад сүнгнээд байдаг. Яг амьдрал дээр л ирэхээр гэдэг нэрчхүү хийсэн юм нь утгагүй болчдөг. Ингээл ирэхээр чинь хүмүүс болохгүй юм л да. Тэгээ одоо яг энэ энийг би өндөд тавьсан чинь баярлалаа ер нь. Тэгээ яг энэ утгыг би юунд хэлэх гээд байгаа юм бэ гэвэл одоогийн залуучууд бид нар шиг юм зүтгэж ингэж ажиллахгүй шүү. Энэ залуучууд чинь бол бас биднэрийнхээ бодвол затглаа өсчихсэн. Тэгэж зодуул нүдүүлээл бид нар шиг бизнес хийгээл улаарайл бүгэл гэж ингэж нэг босч ирэхгүй тийм ээ. Тэгээ одоо ингэ ороод ирлээ. Өгн улс орон бол ойлгож л багш. Нодлон бол зэрэг явуулж ясан тэр лиценз тусгай зөвшөөрлийг багсахыг гэсэн тийм хилцүүлэг явуулаад эн дээр сайд нар очиод ер нь 60% нь багасгах нь ер нь ингэн гисэн за хотын даргач гэсэн энэ лиценз зөвшөөрлүүдийг багасгах нь гэсэн яг амьдрал дээр тулхаараа яг өнөөдөр бол Монголын энэ эдийн засаг хөгжил бол энэ тусгай зөвшөөрөл гээд нэг алга дарамт цааснаас болоод гацч чадах. Өнөөдөр одоо яг ингээл хилэнгүүт өчнөөр л цааснууд нэгдэв. Нэг мэдлэгтэл нэг өдөр ийм журам гараад ирсэн ийм цаас хэрэгтэй гэж ороод ирнэ. Тэгээ тэрийг нь одоо гарсны ч бид нар мэдэхгүй юм. Тэгэл тэр зөвшөөрлийг аваагүй л одоо эний чинь тэгэн ингэн торгон нураан гэл ингээл эхэлж байгаа. Тэгээ яг энэний цаана бол үгүйс тоглоомын дүрэн байхгүй болсон. Одоо гадаадынхаа орж ирээд өчнөө олон хүмүүс хөрөнгө оруулж ирсэн, орж ирсэн. Тэгэл үгүйс орж ирэл эхлээл их сайхан харагддаг. Манайхан чинь өө гоё зүйлчлэн тэгэл одоо ингээл хууль мөлийг нарахаар бол дандаа л гадаадын хөрөнгийг дэмжин хөрөнгө оруулагчдаа дэмжин натураас хөнгөлн чөлөөлнө гэл ингээл ороод ирдэг. Ороод ирэл хийж явах хөвцөл нэг мэдгэтэл угаасаа ардын дайсан бол чинь одоо би өнөөдөр ихтэл танаа ярилцлаганд орж явахтаа хүртэл одоо гараад над ямар хүндрэл ирэх юм ямар дайралтууд орж ирэх юм гэдэггүй. Тэгтээ би
яг энэ эдийн засаг хүндэрсэн үед бол энийг бол Монгол хүний хувьд хэрэг ёстой л гэж ойлгож байгаа. Ягаад гэвэл одоо нэг нүгөө ярахад одоо он гараад улам хүндэр нь одоо энэ мөнгөний ханшуултууд яваад эхэлж гисэн. За ингээд гадаадын хөрөнгө оруулж исэн хүмүүс маань одоо ингээд валют хэтэл бүгдөө гадагшилчихсан байж байгаа. Дотоодод бид нар чинь өр ихтэй болчихсон. Одоо он гараад л одоо баахан одоо бондуудын үр төлөгдөн гэж ороод ир чинь тэр болгон дээр буцаагаал тэр хүмүүс ч ямар монгол мөнгөөр авах биш валютаар л авна. Тэгэхээр энэ валютаар авах гэхээр эдийн засаг улам л хүндрээл улам хямрал явчихна. Тэгэхээр одоо яг бодит үнийн юм дээр одоо бид нар төр засгийнхан маань ч гэсэн сонсох байх гэж ойлгож чинь сонсвол яг энэ тогломын дүрмийн ойлгомжтой болгооч. Тэгээ хоёрдугаарт одоо энэ мөнхөт гэж хүн жишээ нь одоо Монголд үйл ажиллагаа явуулах хэрэггүй гэвэл одоо надад хэрэггүй гэж бичиг өгөөд одоо мөхтэй чи гараа гэсэн чил би гараа явчмаар байна. Ягаад вэ гэхээр одоо бид нар чинь бас хамт олонтой тэрий чинь би манлайлах хэвээр хаашаа явж байгаагаа ярих хэвээр зорилгоо ойлгуулах хэвээр тэгэл ингээл тэмүүлэн явж байхад нэг л өдөр би нэг ардын дайсан болчтдаг. Эсвэл нэг л өөрчн болчтдаг. Нэг улгаажуулчтдаг. Би нэг одоо хүнээс нэг юм улгаалчихсан. Тэгээд одоо тэр улгаалцсан юм аа өөхгүй яваад байгаа учраас сайд нь уучлалт гуйхгүй байгаа юм шиг ойлголтыг ингээл хамт олонд мань өчгөрч бид нар ингээм мухардал төрчихөд байгаа хөөхгүй. Тэгээ энэ мухардлууд өөрөө эдийн засгийн хүндрэлүүдийг хэвчрнэ. Одоо та сая хэллээ би залуу хүн гэд 10 жил ийж ийн ингээд яг энэ шиг за таавал ухаантай залуу бас байр суурь олцсон нийгэмд олгоц. Жирийн хөдөөний хөөхд жирийн ардын хөөхд жирийн баян хошууны хөөхд өнөөдөр орж ирээд юм их зааныг газар авлаа. Газар авахд энэ газрынх нь нэг хүнээс худалдаж авлаа гэтэл айгуул худалдаж авсан нь буруу гэл тэр газрын булаагад авчлаа гэтэл одоо тэр хүүхэд дахиж энэ төрдө итэхгүй гэдэг асуудал байна. Одоо энэ жишээ сая өнгөрсөн жилийн зуны шийдвэрээс хавал байж байгаа. Хөл хөдөлгөөнгөр бизнес эрхлэгийгэл хэдэн газар аваа тэнд хаус жижиг жижиг цэслэн барайл бэжэс чинь бүгдийн цэслэл хийж байгаа. Хин чирэггүй болол өөтгөн хүн авахгүй болж. Ач газар нь найдар. Тэ одоо тэгэл тэнд нэг хүний хөрөнгө нэг монгол хүний хөдөлмөр шингэсэн нэг хэсэг хүний одоо жишээ нь тэр хаус барьна гэх чинь нэг хүн барихгүй шүү дээ. Тэр чинь доор нь бас нэг барилгачд барина зургийн зурм гээд өчнөө хүний хөдөлмөр шингэж байгаа байхгүй. Нөгөө хүмүүсийн хадлаарс бол барилга барьж байгаа хүмүүсийн хувьд бол тэрийг бүтээл гэж ярддаг. А тэрийг зохиосон архитектор нь өөрийнхөө патентийн эрхтэй би нэг ийм сайхан юм хийчлээ гэж ойлгодог. Тэгэл энэ тоглоомын дүрм ойлгомжгүйс болоод гацчихад байгаа нь. А энэ улс орны хувьд бол ирээдүйд энэ хүндрэлүүд эднэр явна. А тэгэхээс одоо өнөөдөр нэг гадаад хүндэгчлээ гэдэг асуудлаар биш. Яг өнөөдөр ч гэсэн ингээл дотооддоо угаасаа ингээл барьчихсан, гацчихсан юм. За тэгээ хотод ингээй байж энэ хөдөө орон нутгад ямар хөө суманд ямар байх вэ? Аймагт ямар байх вэ? Тэр улсын үйлдвэрийн газрууд ямар байх вэ гэхээр шат шатандаа л энэ хүндрэлүүд маань, энэ ойлгомжгүй байдлууд маань бид нарыг бол улам л эдийн засгийн өндөрл улам л том ангал руу оруулна гэж ойлгож байгаа байхгүй. Тийм ч учраас одоо өнөөдөр ингээл ороод ирлээ. Бид нар хүмүүс ингээл гадагшаа явбал бизнесийгэл валют оруулж ирдэг байсан. За одоо жишээ нь Монгол руу оруулж ирэх гэж бодох хэвээр юм уу? Эсвэл тэр гадаадд найдвартай газар тэр Англид нь юм уу? Тэр найдвартай газар хөрөнгө оруулалт хийх гэж бодох хэвээр юм уу? Ингээд ингээл ороод ирэхэд ч бас хүндэл болчихж байгаа байхгүй. Одоо манай мөнгөтэй хүмүүс хөрөнгөтэй хүмүүс яг манай энэ төр засгийн докторгүй дээр нь гаргаж байгаа шийдвэрийн докторгүй гэс болоод одоо ер нь манай үзчиж харддаг нь ер нь бол үнэ. Одоо энэ бүх хөрөнгөтэй хүмүүс аль нэг улсад шууд нисэж очиход бэлэн амжирлаа тэмдэлтжидэг. Хаус байр энэ тэндгүй идэлэн газрууд ингээд ер нь тэнд нэг хоёр дахь амжирлаа бүтээсэн явж идэг. Магадгүй тааш тийм байх. Би бол угаасаа тийм биш. Би ерөнхийдөө өөрийгөө энэ амжилтанд хүргэх энэ сургуулийг хөгжүүлэхийн төлөө явсан. Би бол хамт олондоо жилдэг. Наад одоо хүмүүс ч гэсэн мөнхтэй чи ингээл амьдралаа одоо энэ гадаадтууд ингээч хитггүй яах вэ? Би угаасаа л нэг л юм зөриод байгаа. Энэ Монголын боловсролыг л нэг дэжтэнд гаргачих юмсан гэж ингээд явчих. Бид нарт бол угаасаа гадаадад ямар ч хөрөнгө байхгүй. За нэг л хөрөнгө байгаа. Одоо би таныг нэгэн тасуусан юм чи одоо нуугаад байгаа юм. Энэ ирээнд нэг дөрвөн өрөө байрхад. Тэр нь одоо жишээ нь ингээ оюутнууд ингээд бизнес хийх гээд очихт нь тэнд нэг одоо зочид буудалд орж мөнгө үрж ийснаас илүү багш нар тэнд ороод байждаг тийм байна. Тэгээд сүүлийн 2-3 жил
бид нар ч нөгөө хэл хаалттай болохоор явчих чадсан го одоо тэр байшин байгаа мó байхгүй мэдэхгүй ямар ч юм тийм л нэг юм баг. Тэгэл бусд нь үгээс Монгол одоо бид нарыг ингээд хөрөнгө бүрэг нуудгуу гэдэг үгээс бид нар хамаг юмаа л энэ боловсрол зөрүүлчихсэн одоо биднэрт нуух гарах юм юу ч байхгүй шүү дээ. Одоо өнөөдөр маргаашийн тухай ярьлаа гэхэд яаж одоо бид нар дараагийнхаа боломжийг бий болгох уу? Яаж одоо энэ хамт олныхоо цалинг загтан тавих уу гэдэл угаасаа одоо энэ улс орон 3 жил эдийн засгийн хөндрөлд орцсон. Яг энэ проблемуудаа шийдэх гээд бид нар одоо амарч чаддаг. Ямар ч байсан би танд яг нэг үг хэлэхэд одоо яг ковидын үеэр би 8 сард ковид тусчсан. Би бол 3 хоног л гэвчихсэн. За дүүрч одоо өхүүлж өхөйг одоо нэг хүн л өгч байгаа гэсэн өвчин тусных нь за тэрэнд нь орвол азгууд орно үзгээл ингээл ажиллаж ирсэн. Яагаад вэ гэхээр угсаа бид нар нэг зөксөж болдгоо хүмүүс маань цалингаа авч идэг. За цахилгааны зардал за цахилгаан тэр үед нь улс даагад их айдтайхан болгосон. За нийгмийн даатгалууд хойшлж өгсөн. Иймэрхүү байгаа. Тэгээд одоо бусад зардлууд их чинь дурсаад явчихдаг. Тэгээд тэр чинь зөксөж болдгоо байгууллагууд. Тэгээ одоо яг ийм учраас бид нар одоо олигтойхон дугарч чадахгүй ингээл ажиллаад л зүтгээд байгаа байхгүй юу? А яг гадаадын хүн орж ирээд ингээ ажиллана гэхэд угаас тоглоомын дүрм ойлгомжгүй. Гадаадын байх уу? Дотоодын бид нарт хүртэл. Би түрүү ягаад тэр нэг гадаад хөрөнгө аваад байшин аваад нөгөөд явахд билэн байна гэх тухай ярьсан байхээр одоо манай нийгэм нэг үүсэт байгаа гол асуудал бол нэгний сэтгэл зүй бол тухайн улсаа удирдах явждаг айлч газар. Тийм учраас нийгмийн оюун санааг чиглүүлэх нь хамгийн нэгдүгээр асуудал байж байгаа. Бүр баг балчраас нь нийгмийг баг балчраас нь бэлд. Одоо бидний нэгэнд энэ улсыг авч явж байгаа нийгмийн хандлага хаашаа чиглэсэн гэхээр хөрөнгөтэй хүмүүс дурггүй. Бизнес эрхлэгчдэг шулаач гэж үздэг. Ингээд популист улс төрчдөө яг ийм өгөөж бэлдээд өгөнгүүт популист улс төрчд нь нийгмийнхаа захиалгыг биелүүлж байгаа нэртэй бизнесүүдэд халтдаг. Ингээд нөгөө ажил хийдэг хүмүүс нь гадагшаа гараа явуучих юм бол нэг яг ингээ явгонгуут нь яг эхэндээ энэ нэг баярлна. Монгол орны хулгайч нараас ангижирж байгаа юм шиг бол бүхэн баяр бол. Хэсэгхэн хугацааны дараа ажил хийдэг, ажил хийх механизмыг бүрдүүлж идэг тэр том эргэх циклийг хөдлөх хүч нь ямар их чухал байсан бэ гэдгийг ойлгодог. Одоо бид нар Венесуэлийг харж байна шүү дээ. Бүр маш тод жишээ. Венесуэлийг бид нар хараа байж. Тэр ийм юм руу бид нар явах үедээ гэж имэдэг байхгүй. Тэгэхээр энээс бид нар яаж сэргийлэх хэрэгтэй юм бэ? Бид нар би одоо бизнес эрхэлдэг хүмүүстэй төдийлө олон ярилцсаж байгаа юм байна. Дандаа л улс төрчдийн хвшил ярилцсаж байсан. Тоотой хэд бизнес эрхлэгчтэй ярилцсаж байсан. Тэнтэй буу алсных энэ тухай жоох яриа өрнүүлж бодох юм. За нэг юм би бас нэг хэлчих гэж бодож байгаа. Ер нь одоо хүн ер нь ашиг олдог л доо. За хувь хүн ашиг болохоор бол байшингаа томруулах, машина сайжруулах ч гэдэг юм уу тий. Гоё утас авах ч гэдэг юм уу, хүүхдээ үнтэй сурах гэж явдаг. За байгууллагууд яаж эдэлдэг юм бэ гэвэл байгууллагууд бол нэмүү ашиг бол тэрийгэ дараагийн боломж болгож хөрөнгө оруулж явдаг байхгүй юу? Тэгээ одоо бол нэг хүн ингээл бизнес хийлгээд их хэддэг хүн ч байхгүй. Тэгээ одоо нэг жог хүүхд биш одоо бид нар машин авч унаад л юм уу, гангараад юм уу тэгээд нэг яваад байх сонирхол байхгүй. Ер нь бүх юмаа л нэг юм боломж ирээдүргүй хөрөнгө оруулаа хийж байгаа байхгүй юу? Тэгжиж байгууллага ер нь оршидгий. Тэгэхээр одоо бид нар бол нийгмийг харах хэрэгтэй байхгүй юу? Ер нь Монголд хийж байгаа юм болгон Монголын л өмчөхгүй юу? Тэ мэ одоо өнөөдөр энд ингээд NTV гээд телевиз байна. За сайхан байшинтай байна. Гэхдээ одоо энд сууж байгаа бид хоёр энэ камерын залуучууд мөх шүү дээ. Тодорхой хугацааны дараа бид нар солигдож л байхгүй юу? Тэ мэ? Тэгэл дараагийнх нь NTV-г хөгжүүлдэг хүмүүс орж ирээл яваад л хөгжүүлээ явчих. Тэгэхээр манай улсынхан бол улс төрчд маань энэ төрийнхэн маань яг ингэж хардаг бол энэ мөнхд бол тий одоо манай Монгол улсын ерөнхийлөгч бол манай Монгол улсын эзэн биш үү тий. За энэ боловсролын чиглэлд гайгүй ажиллаж чинь гэвэл за энэ нөхрийг одоо би шинэ 50 гарчлаа шүү дээ. Одоо нэг Монгол хүн чи одоо хэзээж насурж магтгүй. За энэ 10 жил сайхан ашиглаад зүтгүүлээд за тэгээд титгүртэнд гаргаад юм уу? За тэгээд өөр аяндаа бол тэгэл нас орхой төгөөл ингээл бодчиход л одоо явж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол нэг л юуны нэг юм асар том эргэж байгаа эдийн засгийн дууны нэг л боолт нэг эргэшүр. Нөгөө нэг өчөөхөн би ч одоо бас
ар залуугаасаа хийсэн. Тэгтээ бол одоо миний үеийн бизнесийнхэн бол тасраа явцсан шүү дээ. А би бол одоо боловсролын салбараар байсан болохоор төөр хойно үлдсэн. Ер нь бол. А тэглээгээд энэ хүмүүсийг бол ерөнхийдөө бол их орондоо л юм хийчихээл хамаг юмаа ингээд байгаа. Энэ итгэлийг нь л одоо хоож болохгүй шүү. Энэ одоо хүн мөнх биш, энэ дөрөнгийг аваад өгдөг хийн ч байхгүй. Тийм ээ. Энийг аваад явдаг юм хийн ч байхгүй. Харин бол тэр доллар болгоод гадагш нь аваач офшорд хийж байгаа хүмүүсийг л одоо болохгүй. Энэ ямар ч байсан Монголын баялаг учраас Монголд нь эргэлдүүлээ л гэж хэлдэг байвал зүгээр байх. За энийхээ төлөө бас яг амьдрал дээр тоглоомынхаа дүрмийг ойлгомжтой болгоо. Цайны Нямбатар сайд нэри яриад байгаа шиг ер нь одоо энэ бизнесээ эрэлжүүлээ тий. Гүй манай Монгол улс бол ингээд хүний имийг булаагаад эрэмчдэггүй шүү. Тэ мэ? Алтаа гаргадаг одоо энэ зайсан Монголын үндэсний сургуулийн юм нураацсан үнэ. Гэтэ бид нар бол ингээд уужилтгүйсэн гэж болох. А намайг анх засаг даргатай болох за буруу ойлголт байгаад ингээд буруу шийдвэр гарсан бол уучлаарай гэсэн. Би тэрэнд нь баярлаад дараа нь нугасаа тэр бид нар бол бүр гомдоод угсаа хэнийг ч оруулахгүй чи ямар аюултай би бодсон байсан бол өө за хамтын ажиллагааны гэрээ байгуулаа ажлыг юм. За тэгвэл хамтарсан гэрээ байгуулаад өчвөл одоо бид нар бол нэвтрүүлэл нэвтрүүлье гэсэн. Тэгэл хилэнгүүт нь бид нар нэвтрүүлсэн шүү дээ. Тэгэл одоо бид нар үйл ажиллагааг болсон. Бид нар бол яг тэр төрийн хүн тий Сумьяа Базар гэж иргэний биш. А засаг даргын хуваар ингээ хэллээ гэдэг утгаар нь за засаг дарга маань ингээ хэллээ одоо хамтын ажиллагааны гэрээ хийж ийн ингээ цааш нь бол одоо ингээ энэ хамтарсан ер нь их сургууль эднэр гээд бид нар бол угсаа дотоодод байж байгаа энэ нийслэл хийж байгаа бүх юмаа дэмжинэ гэж хэлжсэн. Энийгээ ч бас хэвлэлэрч үнд хэлжсэн. Надаа тэр үгээ хэлэхээр би баярлаад бас ингээ сайхан ингээд ойлголцоод энэ Монгол улсын нэртэй авраг хүн хоёрдугаарт бас одоо засаг дарга хийжсэн улс төрөөр бас олон жил явсан улсын их хурлын гишүүн удаан дараа болж исэн төрийн сайд байсан хүн хэлэхээрч бид нэртгэн шүү дээ. Тэгэл итгээл би оруулсан. Я одоо ингээл явж байгаа. Тэгээ яг иймэрхүү байдлаар юм тодорхой ойлгомжтой одоо явбал бид нар ингээд зүтгээд байна. Аа ингээд хэрэггүй гэвэл одоо жишээ нь Мөхтө чи одоо жишээ нь Монгол улсад хамгийн хэрэгцээгүй хүн болж юм Мөхтө. Одоо чи ерөнхийдөө одоо энэ Монголд байгаад хэрэггүй гэвэл явологч бол нэг одоо би нэг улс орон доош гомдоод яах вэ? Тийм ээ өдний хүртэл би бас нэг зүтгэлээ. Тэгтээ амраа гэвэл би амар чин. Одоо би нэг одоо нэг бүр амир ирч хүчтэй одоо яг 20 хэдтэй залуу шиг тийм ирч хүчтэй бүр нэг оргилсан тийм сайхан насан дээр биш байх. Тийм учраас одоо жишээ заа нэг хэрэггүй юм уу буруу юм хийгээд байна гэвэл болохгүй гэвэл би болчих жол. Аа хэрэгцээтэй гэвэл бид нарыг нэг яг ийм эрг шург шиг ашиглаад ингээд зүтгүүлээд улс орны эдийн засгийн хувьд үгүй ядаж эдийн засгийн хувьд тийм онолоо нөлөө үзүүлдэг юм хэдэн хүнээ нэг хэдэн хүнийг тижээгээ байж байгаа утгаар нь ойлгоод за яг хуу нэг улсад дарамтгүй нэг хэдэн хүн тижээгээ байж байгаа юм байна. Одоо энэ нөхөр яг энэгээрээ байж байгаарэг ойлгоход ч гэсэн тэгээ ер нь бид нарт нэг сатаалахгүй байхт л үгүй одоо төр бол нэг л юм гуймаар байгаа. Одоо нэг тусуулахгүй юм аа нэг садаа болохгүй бид нарыг нэг муулахгүй одоо би чинь ингээд хүчнөө муулуулчаад ингээд гадаадд очиод хүний өмнөөс том юм ярих гэж чадахгүй шүү дээ. Би чинь бас нэг Монгол улсын интергээр нэг зангиамагаа ингэж гад нэг яхан том том юмрөө манай улс бол найдвартай та нар хөрөнгөө зарцуул мацуул гэж хэлчмэр. Яг амьдрал дээр яг ганц хүнээр дамжихгүй шүү дээ. Энэ чинь улс оронд орж ирэхийн тулд дандаа нөхөрлөлөөр юм уу ингэж орж ирнүүхээс яг ингээд засгийн газрын сайдтай уулзаад тэгж байгаа юм байхгүй шүү дээ. Тэгэхэд бид нэр бол жишээ нь яг ингэ хэлчих байтал би ч одоо хэлэх үгүй. Баахан л нэг уурцсан дөөрчин шиг ингэ яваад байдаг тийм. Тэгээ одоо яагаад би хүнд дуурц ямар хуулиараа би ингэ хуурчаад байгаа мэдэхгүй. Тэгэл иймэрхүү байдалтай байна. Тэгэхээр энийг бол одоо бид нар бол нэг эцэслэх болсон баха. Улсын хурлын гишүүд мэж энийг анхаарах хэрэг баг. Засаг дөрмөж анхаарах хэрэгтэй баг. Тэгээ нэг эцэлээд одоо цаашаага ингэж хөгжи ингээ явчих хэрэг. Би бол одоо улс орны хэмжээний том юм бизнес хийдэг тийм хүн биш. Гэтэ энэ бас энэ том хүмүүс гээд Монголын Алт Энтер гээд байж юм. МСС Энтер гээд байж юм. Тэ мэ? Энэ хүмүүсийн энэ хийж бүтээж байгаа юмыг тэ мэ? Энэ Апо компани гээд байж юм. Тэгэл энэ том том одоо энэ худалдааны сүлжээ компаниуд байж юм. Тэ мэ? Том том энэ хурд энтергээ том бүтээн босгодог юм. Номын энтергээ сайхан бүтээн босгодог таван богд энтергээд үнэхээр одоо энэ хүнсний салбарт бид нар манлайлж байгаа энэ хүмүүсийн одоо энэ итгэлийг нь битгий мохоогоос
А тэгээ энэ хүмүүсийг мохоохгүй байх нь арийн төрж байгаа залуучуудад итгэл үүд. Угаасаа Америкт бол ганцхан л юм байгаа шүү дээ. Угаасаа Америкт бол хүн чадвартай байвал одоо жүжигчин болоод тэрүүгээрээ чадвартай байвал тэрүүгээрээ лидер болно. Бизнесийн салбарт ажиллаад амжилтанд хүрвэл тэрүүгээрээ яваад амжилтанд хүрээд хамгийн баялаг нь сайн мэс засалч болоод сайхан амьдрах гэсэн энэ итгэлийг өгөл тэр итгэлийнхаа дагуу тэр зүтгээд байдаг. Тэрний төлөө Америк гэсэн нэм хүчрэх ором байжгаад гол мөн чинь руу байна. Тэгэхээр л би одоо яг эн мөчид энэ эдийн засгийн өндөрц үед энэ улс орнодоо энэ ажиллах гэж зүтгэж байгаа хүмүүстээ итгэл өгөөч. Гадаад өчнөө олон залуучууд явах дур явахыг хүсдэг болсон байна. Одоо залуучууд зарим сошиал дээр харахад бол эмзэглэмээр юм гараад байна. Энэ их орондоо байснаас гадаадд очиж ажил бол хамаагүй дээр сайхан амьдрах юм аа. Гэхдээ энэ хүмүүст бид нарт энд нэг итгэлийн гал өгч ичээл гараад явъя гэж байна шүү дээ. Ханд Тэгээ энэ улс орны төлөө явахд Солонгост очсон Солонгосын эдийн засгийг сайжруулахын төлөө Японд очсон Японы эдийн засгийн төлөө явна гэхээс Монголын эдийн засгийн төлөө биш шүү дээ. Тэгэхээр яг энийгээ бид нар тодорхой болгоод ойлгомжтой болгоод өгчөөс би бол одоо тэр энэ гимэрг байна. Одоо ингээл яг энтэй холбогдвол одоо мэрэгжлийн хяналтыг гэхдээ татан буулгаад одоо яамдад өгнө гэж. Эний дараа бол би нэлээ олон бизнесуд гацх байх гэж бодож байна. Тэгээ одоо сүүлийн үе тараад байхад энэ бизнес дээр төрж байгаа шин залуучууд бол нам дагаад төрдөг болсон. Тэ мэ? 4-4 жил. Тэр нам нь унахаар дагаад унцдаг. Гэхдээ тийм эдийн засаг тэр их муу байхгүй. Ягаад гэвэл одоо жишээ нь тэр хүнийг тэгж одоо хүчээр төрүүлснээс болоод тэр хүн чинь мөнгийг ойлго ойлголт гэж шал өөрчлөж. Одоо жишээ нь бид нар бол сайн муу юм үсээр бол өнөөдөр бол мөнгө гэдэг бол тоо юм аа. А одоо Монгол төгрөг гэдэг бол Монголын нууцлалтай цаас. Доллар гэдэг бол Америкийн. Тэ мэ энэ тоол хэрэг сайн эргэж чадна уу? Тэрүүгээр эдийн засаг гэж юм боломж ийм бий болтгоо гэдэг утгаар яж байгаа. Намайг анх 90 онд явж байхад би одоо санжийн уу яаж ийн нэг 500 сая долларын эдийн засагтайс Монгол. Одоо бол бас нэг улсын төсөв хөтөл хэд байгаа үлээ тийм ээ 10 тэрбум долларын эргэлт явж гин тийм ээ за нэг 30 тэрлион төгрөг одоо эдийн засаг дээр эргэж гин гэл яг ингээ харахад бол Монголын эдийн засаг бол нэг 250 дахин ингээ өссөн харагдаж байгаа хгүй энэ өсөлт өөрөө олон хүнийг ажлын байртай болгодог олон хүнийг хөгжүүлдэг одоо ингээл хумигдаад ороод ирэнгүүт одо хүндрэлүүд усаал нөгөө талаас яг энэ эдийн засаг бол нэг газар очил гацаад эхэлсэн гэсэн үг байхгүй тий айгуул мөнгө нэг цөөн хүнд төрөмтлөгдөд тэр хүмүүс нь одоо за Монгол зарцуулснаас илүү гадагшаа байгаараа яг гэдэл энэ гацаа өөрөө явчихж байгаа. Тэгэл энийг нь л одоо бас нэг ойлгоод өгчөөс тэгээд дөрмийн тодорхой болгоод өгчөөс л гэж хэлж байна. За тэгээ би бизнес эрхлэгч хүн учраас тэгээ энэ олон жил манай зах зээл дээр бизнес эрхэлж байгаа. Дээр нь бас бизнесийн төртөө холбоотой бас ч гэж нэлээ оо цавчулж байгаа гэж би шууд хэлчихье тий. Цавчулж байгаа бизнес эрхлэгчүүний хувьд үгүй чинь бас нэлээ чөлөөтэй сайхан хэлүүлэлээ бас үзэгчт маань өгөөчтэй байсан багч бодож чинь. Тэтрүүлэг маань энэ төрөд өндөрлөж байна. Тэгээ манай транскапитал танд банк усаагийн багт танд гарын бэлэг гарт хэлж байна. Аа за баярлалаа. Тий. Бичил бизнесийн зах зээл бичил бизнесүүдэд хамгийн бага үнэтэй зээл олгодог. Транскаптыг тань мэдгүй байлгүй дээ тийм. Мэдэн чинь сайхан байгууллагаар 20 жил ажиллаж байгаа юм. Туршлагатай компани, ивентгч байгаа. Тэгээ ивентгчийн чухлыг бол мэдээж ил бизнес эрхлэгч сайн мэддэж байгаа. Тэгээд таны ажилд амжилт хүсье. Бүх юм хууль журам нормынхаа дагуу явах болтугай. Та бүхэн ч гэсэн хууль юм хүлээсэн үүргээ яг сайхан биелүүлээд ингээ харилцсан гол зарчмаа хүндэтгээд энийг нураахгүй явахын хойч үед ямар чухал болохыг та сая ярьлаа. Ингээд танд их амжилт хүсье. За баярлалаа. Танаа нэвтрүүлэгч амжилт хүсье. Ер нь бол Монгол хүн өөртөө ихтэлтэй, зоригтой, тэмүүлэлтэй, хөдөлмөрч тийм ээ. Эх орноо илүү сайхан болгохын тулд хүн болгон хичээж зүтгэдэг юм байх ёстой гэж ойлгодог. Монголын үндэсний их сургуулийн хувьд ч гэсэн бас энэ том хүчтэй энэ эргэж яваа энэ том инерцтэй явж байгаа энэ том эдийн засаг гэсэн энэ инерцтэй том дугууны нэг эрэг шург нь болж Монголынхоо хөгжлийн төлөө бас зүтгэе гэж ойлгож байгаа. Манай Эрдэмтэн багш нар оюутан залуучууд ч гэсэн бас ихтгэл дүүрэн байгаа. За энэ ихтгэл бол улам бадамлан асах болтгой. Бүх монголчууд маань одоо эрүүл мэндийн сайхан байж
амжилт бүтээл дүүрэн хийж бүтээсэн бүхэн амжилтанд хүрсэн тийм сайхан байгаарай гэж хэлмээр байна. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Түр баяр та. Бим барагт улаан бол төвчтэй мэтэр зэрэг ингэж тавцсан яа.